전투로 걸어놓았을 애틴 스테레나 몰테 누드미 샤르가운 애진 스무니 음들테 버드린 바라 홀짝 아딘 폭살이때 어떤 몰래 하다쿠 버드린 너네 이식테 빈틀 덩따르기 식겠다 너틴 초도 두시게 빈틀 폭들이 랜든 하린 슈리그 그릇드고 빈틀 보르노스 수은 허룩하다 다린 등급 살펴는 다음 스틸들에게 안으로 연결도 없은 아삭한 저건든 아무도 바울 탓도 없은 애민 탓인 후회등 애미친 연구가 덜었은 대백 보를 다듬은 애미흑들기에도 맛구이 우둔 탓이 볼때 아삭한 저건든 아무도 연결도 없은 아름다운 건다 알아둔 남들 기회승 생일을 생겼나 정식적으로 없은 새로운 나라인 바란다나 재직생 문제서 찾은 이승민이 물들 살펴보래 집승나 여러 들국의 지인 숨 찾다 안다승 이렇게 들은 자리가 우기딘 동가로운 것은 이쯤 벗은 믿는데 이렇게 믿는 슈트기득 호사 삶아타노와 흐문도 듣지대 다음에 어울때 안긴 두글스마스 오르간된 모인 흐름만 보시잖아 인가에다 어로늑치네 그 샤론 나가지딘 사신이 마이기 복통 여우주의 오르도띠 모인 흐름디그 내주 빌룽기는 두글스맨 자세가 따라가 아픈대를 다닌 우리야 자 삶의 선호 두글스맨고 두글스맨사 아들이 아픈도스타인데 아픈도스 보셨네 샤론 나가지딘 사신이 마이기 그리고 저기야 저는 텔레비전에서 하는 그런 거는 이제 포인트 보고도 이쪽에 만찬 보고 저는 아 그렇습니다. 나는 자꾸 우리 기준도 아이들은 벌써 그때 안치고인 그들은 한 보고도 의미는 다 한국만 있고 이쪽 박스자가 여기 말했잖아. 자 이마 샤론 응급실에 그들은 어떤 어떤 그쪽 만나서 어떤 사람은 그때가 볼 때 아쉽게 있음 자 옷 아니 어떤 핍수가 벌써 벌써 흔들어올 때 아쉽게 있음 자 아무나 옛날 높아질 때 무슨 높아질 때 두루스마스만 몽골도 쓰인 어떤 바리아 벌칭 두루스마스만 한테 바리아 벌칭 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 자 아무나 아무나 그때 어떤 두루스마스만 한테 두루치 아니게 아쉽게 살고 벌칭 이 어떤 어떤 안질 때도 자 아무나 옷이 안 벌칭 어떤 아니게 바로 벌칭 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 진짜다. 자 이게다. 이나 이쪽에 떨어져 있다가 아픈 걸 벗대가 다시 된 아직 못 인들 안 줄 이렇게 사이사이 좀 있지. 네 그렇게 해서 아까 아들이 들스마라 오고 있다 근데 아 샤론 아카지딘 자신이 이렇게 쇼지 아카지딘 때 이름 불었다 아직도 없었다 얼굴 얼굴 안 됐다 어떻게 소원만 언제 나설지 Бүгд залуус маань аж ажилтнаа сайн сайхан болохыг хүсэе. Монгол ардын дуу зэргэлэн харагдах уус. Бүх ардны өргөлдөлийн мөнгө төлмөдөөр Монгол улсын соёлын төвний ажилтан Батэрдэн. Oh,
хөрхөн хүндэт үзэгчтэй. Та бүхэндээ Говьлтын аймгийн төвөргсмөс бэлтгэе уулж буй Бурлуудын буй нэвтрүүлгийнхаа хамт эхний зочноор Монгол Улсын хүний гавьяа тэмч клиникийн профессор эрүүлэг хамгаалахны тэргүүн Дамиран Овогт Галсангийн тогтох гоотой уулзуулж байна. Сайн байна уу? Та сайхан үлдэж байна уу? За, сайхан үлдэж байна уу? За, тогтхоо та эрүүл мэндийн салбартай одоо ажил амьдралын гараага юу аж эхэлсэн талаар. За тэгэхээр ер нь манай Говьлтын аймагт бол эрүүл мэндийн салбар өөрчлөгдсөн хугацаа бол 1931 оноос эхэлтэй байдığım. За төвөрг сум энд бол анх эхэлж 37 онд сувилагчийн салбар гэж байгуулагдж байсан. За энэ үеийн сувилагчийн салбарын сувилагчаар нь бол хорлож, дамбы очор, пүрүүжлийн бямбажуу гэж одоо хүмүүс ажиллаж байсан. За энэ хүмүүс бол одоо ерөнхийдөө бол цэргийн газар ариун цэврийн зааварлагчийн ажлыг ашиж байсан. Тэр тухайн үед бол боловсон хүчний нэлээд дутагдaltaй байсан учраас энэ хүмүүс бол ингэж энэ үүрэгт ажлыг бол сайн хийж байсан байна. За дараа нь 1940 он тав ортой баг эмчийн салбар гэж байгуулагдсан. За ингээ 5 онтой баг эмчийн салбар байгуулагдаад баг эмчээр нь бол Гомбо Бат очор, за Босоо, Зидаргшаа гэсэн одоо ийм олон баг эмч нар бол бас энд ажиллаж байсан байдгийн. За манай сумын тухайд бол одоо их эмчийн салбар гэж байгуулагдлаагүй шууд 1964 онд 480 мянган төгрөгийн төсөв төртөгтэй 30 ортой сум дундын эмнэлэг байгуулагдсан байдгийн. За энэ сум дундын эмнэлэг байгуулах төлөв бол анхны ерөнхий эмчээр нь Арвдан гэж хүн ирж ажиллаж байсан. Анхны их эмчээр нь бол Нэргүү гэж хүн одоо ажиллаж байсан. За анхны бага эмчээр нь бол одоо манай Монгол улсын хүний гавьяа эмч Нямдар эмч тэр үедээ бол бага эмч гэж энэ сум дундын эмнэлгийн бага эмчийн үүрэгт ажлыг бол хийж байсан байт юм аа. За анхны сувилагчаар нь бол үндсэндээ Банжил, Аюуш, дээр нь Пүрүүхүү гэдэг хүмүүс бол одоо ажиллаж байсан ийм хөөхтэй байдгийн. За анхны асрагчаар нь ажиллаж байсан хүмүүс бол одоо үндсэндээ Цэвэлма, Хөнхи гэх мэт заман гонгорж өгөх мэт улсууд бол анхны асрагчаар нь ажиллаж байсан. Анх сум дундын эмнэлэг байгуулах та анхны эрентгийн техникч нь бол Гонгови аргачаа гэж одоо хүн эрентгийн техникчээр нь ажиллаж байсан. Анхны лаборант нь бол одоо Жавзан гэж хүн байсан. За жолоочор нь бол Тожилж, Түн Бот гэж ин хүмүүс одоо ажиллаж байсан. Ийм баримт байт юм аа. За анхны сум дундын эмнэлгийн Нярвар нь бол Үлзэн Эрдэн сүрэн гэдэг хүн ажиллаж байсан. Ийм учиртай байт юм аа. За миний тухайд бол одоо 1978 онд Анагаах ухааны дээр үеийн Анагаах ухааны дээр сургуулийг төгсөж за өөрийнхөө сумд бол хуваарил гэдэг иржсэн. Тэр үед бол бид нар 12 эмч Анагаах ухааны дээр сургуулийг төгсөж Говьлтын аймагт хуваарил гэдэг ирж байсан. За энэ 12 эмчийг бол одоо хуваар тэр үедээ бол Говьлтын аймаг ардсангуу одоо их эмчнэрээр нь нэлен дутмаг иймэрхүү байсан. За гэлээ ихтэй одоо сум дундын эмгийн боловсон хүчнэр хангах бодлогыг бол аймгийн намын хороо аймгийн эрүүл хамгаалах газар баримтлж байсан учраас бидний төгсөлтөөс 3 эмчийг бол төвөрх сумд хуваарлсан байдгийн. За энэ нэг нь бол миний үеийн их өрх эмэгтэй шуудын эмчээр, за даваасрын гэж эмч, хүүхдийн эмчээр, насагжуу гэж эмч, одоо дотрын эмчээр бид 3 хүнд ингэж ажиллаж байсан байдığım аа. Эхлээд хөдөлмөрийн хагараг энэ эмнэлгээс эхэлсэн байдığım. За бид 3-ыг ирж ажиллах үед сум дундын эмнэлгийн ерөнхий эмчин Шатарвал гэж нэлийн олон жил ажилласан. Хожим нь бол бас Монгол улсын хүний гавьяа атуулсан ийм дадлаг туршлагатай эмч ажиллаж байсан. За баг эмчээр нь бол одоо Баясгалын Зэрэнхүү, Нямхүү, Нямдаш, Эрдэнэжүү гэх мэтчлэнгийн яг төрсөн нутгийн одоо уугуул одоо ийм олон баг эмчээр бол энд ажиллаж байсан. За биднийг төгсч ирэхэд бол одоо сувилагчаар нь бол одоо Буян Гшиг, Сэвэлма, за дээр нь Цэцгээ гэсэн ийм сүүлэгч нар бол одоо энэ сум дундын эмнэлэгт ажиллаж байсан байдгийн. За бид нэр ирэхэд бол одоо энэ сум дундын эмнэлэгт ирэхэд бол эрентгийн техникчээр нь Тэмбаатарын Бямбажуу, лаборантор нь бол Орломоо гэсэн хүмүүс ажиллаж байсан. Жолоочор нь Дашнын гэж хүн ажиллаж байсан. За энэ хүмүүс энэ сум дундын эмнэлгийн олон жил ажилласан дадлаг туршлагатай ерөнхий эмчин. Энэ эмнэлгийн хамт олон бол бид нарыг одоо эмч болох ажлын маань гарааг одоо эхлүүлэхэд бол ихээхэн хүчин чармаалт туслан дэмжлэг үзүүлж байсан ийм бурханлаг хүмүүс гэж би одоо хүртэл одоо бас бодож явдгаа бол бас хэлхийг хүсэж байна. За нөгөө талаар бид нар бол тэр үедээ бол одоо Монгол улсын одоо Анагаах ухааны дээд сургуулийн Эрдэмтэн профессорууд, Буурал профессорууд дэсээ бол
их юмыг сурч ирж исэн учраас бидний ажил амьдрал бол бас харьцангуй төвөгш шиг бэрхшээл багатай шиг ингэж ажилддаг байсны бол би санаж байна. За бид нар энэ сум дундын эмнэлэгт ирж ажил хөдөлмөрийнхөө гараа хөглөж байгаа хамгийн гол нь дээрээс одоо биднэрт хэрэгжүүл зааж хэрэгжүүл гэсэн гол бодлогыг хэрэгжүүлэхин төлөө бид зүтгэж явсан. Энэ нь ямар бодлого байсан гэхдээ зэрэг за одоо үндсэндээ болвол тойргийн сумуудын эмчилгээ үйлчлэгийг маш сайжруулах, шин шатанд гарах ийм үүрэг даалгавар бидэнд өгсөн учраас бид Төгөрөг сумынхаа одоо нийт ард иргэд болон тойргийн одоо бугац сэл алтай тонкол даруй гэсэн сумуудад бол эмнэлгээ нарийн мэргэжлийн тусламжийг бол одоо үзүүлж байсан. За энэ дээр бол одоо бас чадлын гэрээр харьсан гоо бидний ажил бол тодорхой хэмжээний амжилттай ахицтай явж байсан гэж ингэж боддیں۔ За энэ нь бол одоо ийм сайхан өвсөг, ийм сайхан одоо шатварлаг хамт олны дундаас ажил хөдөлмөрийнхээ гараа гэхсэн учраас би тэгдэг байхаа гэж одоо ингэж боддیں۔ За энэний нэг тод жишээ бол би Монгол улсын хүний гавья эмчилж 2006 онд за манай даваа сарын эмчлэн ангаах ухааны доктор болж эрүүл мэндийн шинжилх ухааны хүүхдийн танхимд бол одоо нэлээд олон жил ажилласан насагжуу маань одоо барьа засал уламжлалтын чиглэлээр бол одоо хувийн эмнэлэг байх болон одоо нэлээд олон жил үргэлжлэлтэй ажиллаж байна. Бидний энэ хүчин зармалт бол ийм хүмүүсээс одоо гаралтай байхаа гэж ингэж боддیں۔ За тогтох хаа та одоо их хөрөг чимэгтэйчүүдийн их хэмж олон жил хийсэн хүн хэдэн хүүхэд их барьж авсан бэ? За би бол одоо үндсэндээ 30,000 хүүхдийг бол яг өөрө гардаж их хөрж авсан ийм судалгаа надад байдığım аа. Та бас одоо аймгийн аваргаар шалгараад бас дээрэс нь хошоо аваргуулж авсан хүн. За би энэ ажил хугацаанда бол аймгийн хөдөлмөрийн авраг болж байсан. За дээр нь бол одоо аймгийн хошоо авраг эмч одоо болж байсан юм учиртай аймгийн авраг эмчээр одоо 2 удаа шалгарч байсан гэсэн үг. За энэ бол яг хөөхтэй зэрэг би одоо энэ Төгөрөг сумын сум дундын эмнэлэгт ажиллаж байсан. За дээр нь бол одоо миний аймгийн нэгдсэн эмнэлгийн төрөг тасагт ажиллаж байсан. Энэ ажлын минь үр дүн байсан болов уу гэж би ингэж бодож үзтдик. Төрөг тасагт ажиллаж байхдаа бол би аймгийн нэгдсэн эмнэлгийн дадлаг туршлагатай Ахмад Буурал эмчнэр өөрийнхөө үеийн одоо бас байр сууриа орчсон дадлаг туршлагатай найз нөхдүүд дээр нь одоо бас эд өсөж яваа залуу эмчнэртэйгээ одоо ажилладаг тэднээс сурч суралцж явсан учраас бол бас ажил хөдөлмөрийн бүтэн өндөр байсан болоо та гэж би ингэж бодож явд юм аа. За одоо энэ сөлүүний эмч нарт залуу хүмүүстэй захиж хэлэх танд одоо таны талаас. За би бол одоо бас 40 жил ажилласан эмч хүний хувьд бол одоо них илүүтэй дадлаг туршлага гэхээсээ илүү надад бас үдсэн дуулсан мэдсэн ийм зүйл бол одоо бас мэрсэр байдгаа гэж би ингэж явдаг. Миний ажилласан газрын одоо дийлэн хугацаа нь бол сум дундын эмнэлэг өөрөөр хэлбэл энэ сумын эмнэлэгт одоо ажилласан байгаа юм. За тийм учраас би ямар ч байсан одоо яаж яах хөхтэн зэрэг энэ сумын эмнэлэг ямар байвал хэвийн ажиллах юм бэ? Яавал одоо энэ сумын ажиллахын хэвийн ажиллах боломжтой болох юм бэ гэдэг талаар бол бас өөрийн дүгнэлтээ явдаг. Энд дээр ямар дүгнэлт байна вэ хөхтэн зэрэг юуны юм нэгд бүрт нь тэнд ажиллаж байгаа салбарын эрхлэгч эмчнэр тэнд ажиллаж байгаа их эмчнэр бол одоо гаргуу сайн байх хэвээр үйл ажиллагаа гаргуу сайн байх хэрэгтэй. Хоёр дугаарт нь бол тэр эмнэлгийн хам толныг одоо сайхан бүрдүүлж нэгэн одоо зорилгын дараа нэгэн үзүүс сэтгэлээр ажиллаж чадах тийм одоо хам толныг одоо бүрдүүлсэн байх хэвээр. За гурав дахь асуудал нь юу байна вэ хөхтэн зэрэг за нэгэн сумын эмнэлэг учраас сумынхаа удирдлагуудаа бас эв зүг хэл хамаа олж ажилладаг. Тэднэрээсээ бол шаардлагатай үед бол бас туслан дэмжлэг авч чаддаг. Энэ асуудал бол одоо зайлшгүй манай залуу хүмүүст их чухал юм байна. За дөрөвдүгээр асуудал нь юу байна гэхдээ зэрэг ер нь эмнэлэг бол ард түмний эрхэм болгосон, үйлчлүүлэгчдийн эрхэм болгосон. Ийм л үйлчлэгийг эрхэм гэх юм бол тэр эмнэлгийн үйл ажиллагаа бол сайн байх үндэстэй юм аа. За би бас одоо энэ хэлсэн дөрвөн зүйлээ бас задлаад ирвэл нэлээд цаг авах байх. Тийм учраас би ерөнхийд нь бол одоо энэ дөрвөн чиглэлээр манай залуу эмчнэр эмнэлгийн ажилчид энийг бас баримтлаж ажил бол одоо бас тодорхой хэмжээний амжилтанд хүрнэ гэж би ингэж бодож байгаа юм аа. За баярлалаа. Танд нэвтрүүлгийнхаа сүүлийн хормыг танд үлдээ. Одоо удахгүй сар шинийн мэнд бас баяр хөөр болох гэж байгаа тал болоод ард түмэндээ мэдлэгээ дэмжлээ.
За баярлалаа. За тэгээд юу байна вэ хөтэн зэрэг би одоо бас тэтгүүлд гарснаас хойш энэ сумынхаа ахмадын хорооны даргын ажлыг бол гүйцэтгэж байна. За тэгээд энэ сумын манай ахмадууд бол одоо их сайхан ажиллаа бол одоо тал талаас нь одоо хамтарч дэмжиж ингэж байдагт нь бол их баярлж явагдаг. Манай ахмадын хорооны ажилч гэсэн одоо бас аймгийнхаа хэмжээнд бас мөөгөө тодорхой одоо ажлын амжилтууд бол гарч явж байгаад нь бол би бас талархалтай байдаг. Өнгөрсөн 2017 оны ажлаар бол Төгөрх сумын Ахмадын хороо аймагтээ бас 1-р байранд орсон ийм ажлын амжилттай ийм хамт олон байгаа. За тэгээ энэ дээр яаж юм хөтэн зэрэг хамгийн гол нь одоо бид Ахмадын хороо юу хийх ёстой юм бэ? Ахмадуудад ямар ажил асуудал толгомдож байна вэ гэдгээ бид нэр одоо өнгөрсөн жил Ахмадуудынхаа анхдугаар чуулга уулзалтыг хийж тэгээ тэндээсээ яасан гэхдээ зэрэг тодорхой шийдвэрүүдээ гарч тэднэрээ хэрэгжүүлэхийн төлөө ахмадын хороо, за ахмадын хорооны тэргүүлэгчд, багийн ахмадын зөвлөлийн гишүүд, манай ахмадууд бүгдээрээ одоо тэр чигт бүхэл одоо сэтгэл санаагаа зориулан ажиллаж байгаа учраас бас одоо ажилд нь бол тодорхой ахиз гарч байгаа баха гэж ингэж бодож байгаамаа. За ингээд одоо үндсэндээ нохой жил хингэрэн одож тийм шорон гахаа жил бол морилон ирэх гэж байна. Тийм учраас одоо яг хөөхтэн зэрэг энэ гахаа жилд илгээрээ инг төрлөөрөө төвшин байхын зэрэгцээ сар шиндээ сайхан шин дээрээ гэж телевиз үзэгч одоо ерөөё гэж бодож байна. За баярлалаа. Тандаач гэсэн урт насалж удаан жаргаараа гэж хүсэн ерөөё. За баярлалаа. За ингээд та бүхэндээ Монгол улсын гавьяат малчин, Монгол улсын авраг малчин, алтан гад судант Ванчин гатаага та бүхнийгээ уулзуулъя. Сайн байна уу? Сайн байна уу? Сайхан байна уу? Сайхан. За Ванчин гаха та тэмээ хариулаад ер нь тэмээ сүргийн талаар. Тэмээ ч өөртөө 3 төрөл тэмээ хариулж өгөх үндэ. Тэмээ сүргийг өсгөж. Аа өсгөж. Одоо Гоултай аймгийн төөр сумд анх эхэлж нэгдлүү явуулж энд 59 онд юм авчруулээд тэрнээс өмнө аавчтайгаа юм л өргөж ирсэн. Яг гоц байсан. Тэр одоо тэрнээс хойш одоо 70 гаруй жил болж байна. Одоо наа хөрөх гэж байна. Эсвэл одоо улс миний ажлын амьдтай өндөрөөр энэ жил энэ өнгөрсөн жил улсын одоо гавьяат малчин гэдэг нэртэй тал тэнд багсаг. Тэр хоёрлж байгаа дөрөвч бол энэ Монголын бүх ордын бас энд их хоёрлж байгаа. Энд нэг үед 70 жил маллахтаа өөрөө толгойлоод 134 жил хэрэвдсэн. Хөөцөө төрөөд одоо 30 жил болж байна. Яг л одоо ингээл энэ малыг маллалаа тооч юм маллсан гэвэрээ. Манай хөөгдөж өөрөө дөрөв малчин байгаа л да. Би яг нэг тэгээ ингээ гिचхаал гэдээ дунд нэг тэмээ унах юм аа нөр маллсан нэг. Тийм үү. За энд одоо яг нэгдлээ болж яхад энэ нэгдлийн нэмэ зөргөө гэднээр өшгсэй. Манай нэгдлийн нэмэгчд их мундаг ичиг хамт олон байсан. Тэр бүрэч энэ Монголд одоо нэр зугаа гаргаад өөрийн хоцог дүртэй хүрэн дэмэ гэдэг. Энэ улстай 3 жил цангал авсан. Тэр зүгөөс мушаа нэг авсан. Өрчөөхөд трактор нэг авсан. Одоо тэр хүн болж ирсэн. 53 машин авчихсан. Тийм улсын болжл хангаж. Тийм болжл хангаж нэгдлээ одоо орлого оруулж ирсэн. Хамт олоо. Одоо сүүлийн үед энэ манай залуусд хөөхдөд сайн мал гэж шаас гэж байна. Энэ ч өөртөө их зүйл юм байна. Тэмээ гэх мэт чин тоо шум болоос онцгой шүү дээ. Тэр нь онцгой мал байна. Цуудаа, төсөөтэй хатуудтай, үйл хоолыг даа, сараг төвөрг сайн болоод ер нь гэрийн цуудад очихгүй шүү дээ. За та спортын мастер хүм байгаа тийм. Хэдэн онд одоо юугаар спортын 70 оны үед 100 мянга цургаад тэгээ спортын мастер гэсэн над тэг хүн өгчсэн. Оо 100 мянга тэг 100. Тэгээ 100 мянгатай спортын мастер хийжсэн. Тийм л үү. Ажгүй та аймгийн начин хүн барилдаж явсан дүүх байсан. Гүй яг үү тэгээ ганц удаа очил аймгийн начин. Чи одоо барилддаг хүн байна. Бага. Удам дан. За удам дан. Одоо би чөөр аймгийн начин хүн. Хөөе одоо 65 онд. Одоо тэрнээс хойш барилдсаар байгаа л одоо энэ хүүхдүүд барилдтал одоо би чинь 3 үе дээр бүх одоо цаан удамтал болж байна да. Одоо миний доотрогч нь хөөд аймгийн цаа. Төвөө зэрэгч нь хөөд аймгийн цаа.
Тэгээ том хүү хамгийн заа. Тэгэл одоо ач нар бас сумын заа маанач мочоо болоо. За та одоо энэ залуу хүмүүстэй тэмээ хариулах. Тэмээ ер нь ямар онцлогтой мал юм? Ямар их маллага арчилгаа ордын тэр талар залуу хүмүүст залуу усуутаа. Тэгээ одоо өргөлжил одоо хэлж ярьж явуулъя. Одоо эвсэг хамт олон гэж юм бай. Бийнийхээ юм гэрээ нэ цааш наашгүй. Сайхан одоо бийнтэй хэлж ярьдаг. Алдаа дутхтын нөр нь өөртнө хэлдэг. Бийний нэг үуч одоо нэг өмөр хонгол. Тэр нь кэдэн көхчүүл дотор би бараг ганцаар ашихгүй шижсэн. Мянг гаруй тэмүү би бараг тэр усуутаа нооцоход би хүлцэгд. Миний дадлаг сурцлаг одоо тэр чадлалтай хамт байсан да. Өдөрт нэг тадны энэ гэж хүлээл өгчихөн энэ үдэрч наалчихсан. Би яг тэгэл хүлж өгөх хэрэгтэй. Тийм нэг хэсэг байсан. Залбуу өргөж өгөх байсан л гэдэг. Тийм ээ. Залбуу өргөө төлчихөн ноос махсүгөө давуулчихсан. Тэгээд явуулан мэдүүд одоо нэг төлчин биднэр зүтгэж хөдлөмөрлж байна. Одоо бол ер нь лаах цогцгүй. Ингээд байж ахшгүй. Хөдлөмөрлж байхад нэгдлийн дараагаар ямар хүн ажиллаж байсан юм бол Оо одоо анхны дараганд шаруу гэж байсан юм. Одоо тэр хүний одоо юу наахсан. Тэгэл одоо тэрнээс очиж зөндөө дарганаар ирсэн л дээ. Цам бүтүүгэл байлаа. Таймаг дээр өрлөө дарах гэж байсан одоо ч хүн хаан бай. Тэгэл таян өөлийн цэрэнд орж мор тэгэ дарганаар их болоо. Тэр үеийн чинь дарганаар томилтөөр явдаг байсан шүү дээ. Тэмээ харуулж явах хугацаанд тэмээ сургаж байх хугацаанд хөгжилтэй явдлуудаас татварсан. Гөөдөө нэг хөгжилтэй төсөх юм байт. Би ч өөртөө тэмээг бараг кэттүүлгүй сургачихгүй шүү дээ. Нэг тэмээнд дэрэс тогшо хаяал нэг энэ дээр суучих. Толгойн нэг ахчих гээд тэгэл тэр яа сураал өгдөр. Эдгээр чи тэмээгээ эргүүлж явж байгаа л энэ тэмээг нөхрүүлж хаалж байгаа. Тэр үнийн тэмээ чи нөхөн байх юм. Сүлдтэй чи тасгалчих. Энэ мэд өчгөн олдоо. Яаж ч хөгдөлтөө жоох юм төрхөө. За баярлалаа. Та одоо сар шинэ баярын өмнө энэ нэвтрүүлэгт оролцож байгаа. Маа зочнор орсон танд баярлалаа. Тэгээд одоо над ирж энэ бидний энэ төгөрсөн буурдууд гэсэн нэвтрүүлгээ болж байгаад би хоёрлж өтгөн болон Багвартаасан Улаанбаатарын дүнд яа нутгийн иргэд энэ одоо сайн сайхан яваараа сайхан амьдрал шинэ онтой амьдлтгаргаад их бүтээтэй амьдрахаараа хүн ер нь тэгээд эрүүл явбал одоо сайхан байдаг. Хүн бие удаж одоо малыг малж бие удаж л одоо юм хийж явах хэрэгтэй гэж бодож байна. За баярлалаа. За нэгдлийн анхны гишүүн Туван жуйн цэвэл ахтайгаа та бүхнийг уулзуулъя. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За энэ өдрийн мэнд хүргэе. За сайн байна уу? Сайн байна уу? Та сайхан үлдэж байна уу? Сайхан үлдэж байна. Цэвэл ах маань нэгдлийн ах нь шүү. Зави 4-р анги төгсөөд 15-дагаас нэгдлийн мадыг хийж хариулсан. Анхны нэгдэлд орж 1956 онд тэгээд тэнд ногоо байхгүй нь хоошо дахин шарлуунар өнөрнө үгээд үлдсэн энэ одоо тийм муу мал туувар даахгүй малыг сандан ингэж хөгшөнтэй хоёулаа хариулаад би одоо ээжтэйгээ хар байгаасаа өрх толгойсон. За ээж нэг тавуулаа ээжээс хин гэж өгсөө. За ингэж нэгдэл дөрөд тэр нэгдний малыг тэгэж хариулаад тэгээ 20 нас хүрээд цэрэгт явсаа. За Улаанбаатарын 8-р батлан 073 дугаар анги цэргийн алсаага дарагч хийжсэн цэрэгч хийжсэн барилгач барьжсэн барьжсэн барилга бол конгон метан зовод гэж хоёр өндөр яндантай барилгыг атмаши мянган машины гараж гэж талхан зовод гэж байсан мод болцруулах зовод гэж байсан одоо метр шин вагцалын суурийг манай анги тавьжсэн юм аа. За ингээ тэргээс хадагдаа тэр эрэхтэй хөшөөч бэлтгэл хөшөөч юутай хадагж иржээсэн. За вэл хоцолтой тэгээ вэлтгэл хөшөөцөлтэй. За тэгээд энэ дэрэг ээж дүү нартайгаа мал харуулад
72 онд одоо айл болсон. Тэгээд өөрийн одоо 72 айланд би дандаа ваг хариулж ийсэн. Ямаа хань хариулж ийсэн. Тэгээд вагийн амьдралыг бол мэднэ мэднэ. Тэгээд одоо миний тэр ваг ингээд хариулж явах үед би одоо ямаач хариулж яа, ханч хариулж яа. 3 жилээр ямаа хариулсан. 3 жилээр ямаа хариулхад тэгэхэд одоо шүдлийн ямаа ялгадаг байсан. Одоо хоршоо наймал гэж 3 суур мал байсан. За манаа наг дандин гэж байсан. Энэ хаан цагаан архна миний онжу ямба гэж байсан. Бид 3 суурыг ямаа хариулээд нэг ямаг дундчаар 29 гэлтэс саж нэгдийн улс дарганыг нэг баярлуулж ил байсан. Дарма дарвдэг яах вэ? Тотосон хань. Тэгээс үлдэн хамгийн сүлд нэг ганц суур хань одоо сөлний хань гэж одоо өгдөг байсан юм да энэ. Тэгээд энэ ямаан баргаад хэмээн баргаад бодын энэ хад хонин баргаад гэж ингэж ялгаж ийсэн. Тэгээд энэ төл ачуудахгүй энэ ардлалч одоо сас ихтэй. Тэгээд манай энэ өвөр тал одоо ямаан цаан гэдэгт ямаан баргаад болоод за энэ өвөр өрөмгийн ингээд орой дээр өвгөн хайрхан ингэж бол байдаг. Тэр үндэ өвгдээчийн хашүтэнийг тэндтэй байсан өөрөө өчүүндэн төрсөн. Тэгээд одоо өвгөн хайрхны өвөө гэж дотроо бодж явдаг. Миний одоо нутаг энэ одоо цаа талаараа болов алтай урдлаараа цайл хойтлоороо бугт одоо ингээ 3 сум залгсан. Тийм багийн нутаг энэ төгөргийн их уур дээр үед бол 3 дугаар баг гэж байсан юм аа. Одоо үед бол 2 дугаар баг гэж аа тий. За тэгээд хань хариулж явж байгаа жахтаа одоо бас нэг дунаг дурсах юм уу та? Нэг жил одоо хань их сайхан орсон. Ганц суур хонч нь одоо тэлтээ эронтө тэмэл байсан л да янз бүр одоо шөлний хонь болох таар. Тэгээд одоо энэ Ахмадын хорооны даргаас энэ дэ наймх цэсрэн гэж манай энд намын даргаас юм хөхинхөө. Тэгээд тэр нэг ичний хонь авахгүй эрдэмэн нэг нэг өвөл нэг жара тоноргосон байсан. Тэгээд босон дандаа көгөр гарсан өгөн ургадын тав шүүлтэ. Тэ хонь вогнуулахдаг тэ зэрэг хонь өрөөлдгөө. Энэ хургнууд нь тойроо тавлчихдаг байсан. Тэгээд өнөг даргаыг эрэхтэр нь хонь өнгөлөө татгсан. Хонь хургнуудны нэсэгстэйг нийлээ тавлчихдээ. Дарга таг зогсчихнэ. Гү та яв хонь өрөөд авахгүй хүнэ. Ийм ал аж ахуй дээр моолн жил ажилласан. Би сексур гав тавлчих үзег юм байна. Амьдралдаа үзег юм үзлээ. Дууга зоогоор захаас нэг. Тэгээд яваарэд. Одоо тэгээд. Одоо яг хөтөл мал харуулж ихтэй бол сум аймгийн аваргач жилэсэн гэдэг тэр үстэ. Одоо тэгээд ахын энэ амжилт бол одоо нэг тиймэрхүү дандаа богийн амьдралыг бол харин одоо хаврч тэр намарч тэр намар бол яаж таргасан байна. Хавар бол энэ айлын мал ямар байна, ямар орсон юм байна. За ер нь тэрийг бол тань мэднэ. За яста хараад мэднэ. Одоо миний ганц амьдралын одоо сургууль төгссөн гэх юм уу та хар нэлхаасаа дэрн жоохносоо тэгээд амьдралын ерхэл сургууль төгссөн. Одоо миний тийж гүцгсэг ажил тэр дээ. Тэгээд нэгдэн нийгмийн ажил ташаач барьж ил байлаа. Тар гондч явж ил байлаа. Бас өнгөрөхийн за нэг тийм барьж чигэд байхын баггүй мор хар уйдгүү. За тийм жоочиг дунгуй шиг нэ. Тийм л өссөн юм да. Ахан тэгээд одоо үдийг зэргийн явж байна. Та нутгийнхаа уул усны талаас нэгэн домгийг одоо зөөгч түмэндээ сонирхолж гүйгээч. За уул усны одоо томгоос ч одоо ярихад одоо энэ манай өөр тал руу ч одоо олон янзын уул үйлдэл дээ. Манай энэ богт төгөр хоёрын заагийн давд богтын нутгаар орчихдээ улаан айрхан гэдэг газар байдیں۔ Күний уушг шиг доо талдаар нь зүрх шиг тийм хар шавгартай. Тэгээд тэрүүнд одоо уушг зүрхний өвчтэй хүн гараад явуул. Уушг зүрхний өвч нь илгэдэх ёстой гэсэн юм төөх байдیں۔ Тийм одоо тийм уултай. Эдүүнэс одоо энэ тактик одоо тийм уулууд байгаал да. Тэр манай тэр өвгөн миний өвгөн овоо гэдэг бол одоо 1000 зэрэг гүрээсэн. Сайн уу хоёр юм энэ нуруугаар давхгүй юм байна гэж. Одоо гадна машигт одоо тэнд дээр юугаа басах та тэгж хэлж ийсэн. Тийм төвхтэй өөр талдаа тийм 1000 зэрэг зогссон шиг юм тэг дөрөв. Тийм аттай. Тийм. Тэгээ тэрүүн дээр номсон мод гэж. Ийм үү. Тийм уулын эрдэнэ төрсөн. Өвгөн өөрөө өвгцэг эрийн ээжийг тэнд гөрсөн. Өөрөө яг өчүү гэдэг илгэн тэнд гөрсөн. Тийм л. Тэгээ тэрэн дээр өндөр насэлж байсан. Тэж бодчих.
Та одоо үзэгч хаалт өмнөдөө мэдлэгээ дамжуулаад тэр одоо дуу хоолойгоо хөргөх юм байвал тэндээ тэгж мэдлэгээ дамжуулаа гэдэг. За за та бүхэнд энэ телевизийн олон одоо энэ вуурлуудын нэвтрүүлгээ үүж байгаа та бүхэнд баярлалаа. Би тэгээд бас одоо сонсон бодно хэлий. Миний одоо гол санаж явдаг нь 3 жилийн цэргийн алд байсан барилгын 8 дугаар анги 8 дугаар батлан 73 дугаар анги одоо үе үеийн найзууд одоо амьд байж байгаа сэрүүн дуулах байгаа. Тэгээд одоо энэ нохой жилийг одоо сайхан жил өнгөрөөд одоо шорон гахай жил ирж байна. За энэ найзууд говьстай амиг энэ төгрөг сумын ард түмэн төгрөгний ард түмэн ахトゥ нартаа эдгээр энг төрлөөрөө төвшин энг сайхан жаргаж яваарай гэж ерөөё. Дараагийн төшнөрөө хөдөлмөрийн хүндэт медаль талтан гац одонд хөдөө аж ахуйн академийн хүндэт профессор Аюулдогт дамдынгийн дарж байхдаа тавхныга уулзъя. За танд энэ өдөр мэндэх нь яа. За би одоо 50 гитэн жил болгочихжээ. За энэ дээрээс өгтөө дэхтэр өгтөө манайх өгчөр болсон. А би аймгийн авраг мэлчин босготой өсөлтөр хоёр бригадын хуц одоо хоньны сэргийг хэлтүүлж хэрүүлжээч аймгийн авраг болсон. Хуц хэлтүүлэгч хариулээд аймгийн улсын авраг болсон хүн байдгүймээ. Тэгээ тэргээрээ жахаан онцлог. Аймгийн алдарт бияч идэг цолыг өгтөө гэвэл 8 ариг 3 төрөө байгаа миний. Тэгээд аймгийн одоо алдар төвийч гэдэг цол авсан юм аа. Аа хөдөөж хүн одоо салбарт мал ариулах, мал баллага, таван төрлийн малыг одоо арилж хамгаалах, маллах талаар бол одоо олон жилийн ажлын үзүүлэлт одоо их өндөр байсан учраас алтан гадс одон төмрийн хүндэт медаль тэгэл ойн медалуудыг одоо гэж тэр засаг хүртэл байсан. Ийм учиртай тэгээд одоо гүндэт тэмдгүүд гэхэд одоо би хүүхдийн төлөө одоо хүүхдийн анд тэгэл намайг ахмад зэтгэлтэн улаан загал маа одоо мөнгөн медаль гих мэт одоо шагналуудыг авч байсан. Энэ бол одоо мал мал сайн малсан ийм л одоо амжилтын үндсээс одоо тэр засаг байгуулсан энэ одоо үтгэл үзүүлж шагнасан явдал юм аа. За чанар юуны талаар одоо таны үеийнх болохоор ямар байсан, одоо үеийнх ямар байх юм, ямар зөвлөгөө өгвөл болох юм? Аа, малын чанар гэдэг юм дараа одоо их олон янзын ойлголттой байгаа юм хүмүүс. Аа, цөөхөн толгой их чанартай мал байлгыг хэж байгаа. За тэр нэг талдаа зөвл асуудал. Нөгөө талдаа бол одоо хүн нэмэгдүүл хүнсээ нэмэ гэсэн нэг сайхан үг өгдөө. Тэр малын бас тоо толгой хэрэгтэй болно. Одоо 3 сая болчлаа монголчууд. 3 сая орцсон байхад яг 60 сая мал маллаж малтай боллоо л гэж нэг хүнд 20 мал амгаж яанэ дээ. Яг тэр арай л монгол хүний хувьд бол цөөднө л гэж би хэлдэй. Ерөөс миний үзэл бодол тэр. Яг их чинтэй хүрвэж болно. Гэхдээ бол ер нь угасаал 8 хөл төхөрхөд 6 хөл гарна шүү дээ. Нэг атга ширлэг гарна. Би нэг тийм л одоо эрдэнцэн хүнийхээ үүдлээс тэр нэг тийм саналыг үзэл би баримтлаад байдаг юм байна малын талаар. А яг одоо орчин үед л залуучууд жаах мал баллахтай жаахан сулрсан байл шүү гэж би шүүмжилдэв. Яаж богмолыг их тууж байна. А моциклэр хариулж байна. Энэ тав шүүмэлч хоорондоо шүтэлцээтэй. Ямар шүтэлцээ хэвтэй гэдэг юм яг бэлчээрийн мал ачих уу нүүдлийн мал ачих уу гэдэг юм ямар утгаар ярих гэж юм хэвтэр ата атан дэмэг ач актамороо он тийм шараг хэл ин гिचээчл мал хариул түүнээс иш одоо тэгэл эртгэж хөөд дээр хүрдгэн сайхан машинаар нүүх
тэр нэг сайхан юм. Гэхдээ тэр хоорондын шүтлцээг сайн байж. Жинхэнэ утгаар нь мал хэрэгтэй. Малыг тэгж ээж ил бэлцээр юм ал ашиг шимээ өгнө. За. Зарлаг болох юм хэрэгтэй. Аа тий. Хаалц. Өөрийн одоо малж байгаа манай очийн төгрөгсөн хамгийн олон хүртэл айл 300 ашиг сарлаг бай. Тэр чинь сарлаг тийм ээ хоёр шиг одоо тийм таваарлаг гэж одоо яривал тийм л мал ба шүү дээ. Хамгийн таваарлаг мал. Аа би чинь мал эсэхтэй ямаа жахан зургуй маш цөөхөн байлгаа. Энд чинь 3 хоньны дунд нэг ямаа хэтчих гэж онд орно. Олон байх тусам хотно энд одоо хороонд халтай. Гэр бараа чалтай шүү дээ ямаа чи. Хариулаад өгөх чалтай. Цөөн байх тусмаа хотно жимэг гэж өртөө ус ярьж ирсэн ба шүү дээ ямаа чи. Ямаа яагаад гэж аажим ширгэн нолуур нь өнтэй. Одоо тэгэл өсөөд байгаа болохоос биш. Тийм хамаагүй өсгөөд байх мал бас биш юм аа. Ихтэй яг уу тэгэл одоо амьдралын шаардлага учраас ингэж өсгөөд байгаа юм. Ийг одоо дээр дээр өмөдчих ашгүй. Би одоо энэ урд одоо энэ хөксөөр жаргалт. Энэ эдл нутгалж байгаа юм даа нэг сарлагын нутг. Энд чи манай сумын одоо хамгийн өндөр зэг чинь 3307. Би яг тэнд л одоо нутгалж байна. Аа жинхэнэ уугуул нутгуул энэ хойцоогоо хайхан. Энд төрсэн, энд өссөн. Тэгэл нэгдлийн хөрөмбөй надаа дандаа ордноор зум болгон нүүж гарна манайх. Тасаг даруу, тасаг байрам дээр тийм айл байсан юм аа. Манай ээж авч бол ер нь хурчин малчин онсууд байсан. Манай ээж авч одоо оны ихэнх тоологдсон. 209-өнөөс 6 сарын тоогт яг 209 тоол байж ирчихсэн. Байж байгаа л одоо айн ялдарт хурчин болж ирсэн. Тийм төвхтэй тийм усуда гүр дээд үг нь муу ялгаа басаар. Тэр жасын сарлаг гэж юм манай ээжийн одоо хөшөө нагц хөшөө эднэр чинь жасын сарлаг гэж маш их хэсгсэн. Шаар шиг ар сарлагтай дандж хүн гэж хэлсэн гэж байгаа шүү. Тийм одоо томх түүхтэй болсан. Нутг орно одоо томх түүх гэд ингээд ярих юм бол манай энэ нуруугаар хойш амарсан аватар чинь аль дээр үе зугатаж явахтаа харзрагын нуруунд зэргийн хас үлд ичээж хэлсэн. Тэгээ харзрагын нуруу гэдэг бол нуттай бол бай. Тэнд хар дээр зэргийн хас үлдэх гэсэн. Тэгээ нэгэн ядарч явсан бидтэй тэгээ ирээд энэ үг аваа гэж одоо энэ баруун талтай тийм хурд ханаадтай тэр ханаад жагсан зэргийн шинжтэй. Тэгээ тэрийг дахиад аваас ихсэн хоош явуул маань чулуу гэж энэ мантин гөтөлтэй том маань зогчихсан тийм чулуу байсан юм лээ. Тэгээ одоо байхгүй байгаа тэр нэг нь аваад явд юм уу цагийн ирэхээр алга болд юм уу тэр чих дээр үе юм ба шүү дээ. Манти тэгээ манти гэд нэр авсан учиртай юм. За тэгээ хоошлоод юм баруун хойтол дэгэрсэн юм баруун хойтол цагаан хайхан гэж одоо эндний 2 дугаар одоо дээд зэргийн одоо антикч болоо шохон чулуугаас бүрдсэн том цагаан уулаа энэ арслан шинжийн уул одоо энэ тэгээ тэрний орой дээр одоо нэг 2 метрийн дэртэй том амсраа урхан залсан байгаа. Тэрийг яагаад залх болсон учиртай бэ гэхдээ нэг жижигхэн сийлбэр энэ дөрвөлжин чулуундар сийлчихсэн тийм намсраа урхан байсан байхгүй. Тэрийг ямар хүн тавьсан гэх юм манай хөшөөний одоо хамгийн сүүлчийн ноён Жалтсан Бэсгон Батарч гэдэг хүний чинь ээж хаа гэдэг хатан одоо Жанжин ноёны хатан одоо тэрийг санаачилж тэр яага санаачлах болсон юм хэвээр тэр нэг баруун зүгт байгаа ихийн өмэд ороод гарахтай яхан төдсөн гэлээ. Тэгээ төдсөн учраас бүх буян амлж ийж гардаг учиртай. Тэгээ буян амлахад ад гарсан. Тэгээ тэр дээр энэ цагаан арслан гэж одоо намсаа өрхөн гөлгөлж явдаг. Ил байгаа болгонд одоо ашиг тус одоо арлаг үзлэгээ яаж байгаа баян өргөн явход одоо зоригтсан тийм бурхан шүү дээ. Тэр чи одоо 90-40 орж штэй нэг хүүхдийн 8 намсаа шиг өргөн баян найдан жидэг шиг нэр олоолаа гэд 90-д бидтэй монголчууд. Тэгтэр тэр чинь тийм монд юм тийм гин учиртай гинэ. За тэгээд тэр жижиг зурмал чулуундар сийлцсэн бурханыг манай ээж би 7-той байсан гэж ярьж дий. Тэгээ нэгэ тэр ноё өгн жанжин ноёны хатан одоо ингээд
сийлүүлээд их хуран удгун хүнээр тэгээд хужирт гитний туссан сайхан газар үе тэнд их олон лам горгор онцэг гэж их баян айлын гэр сутгацгаа тэнд 18-аад байж исэн. Би тийм цагаас л хойш энэ уулыг нутглаад энэ бурханыг шүтэж явсан. Тэгээд намайг дөнгөж дөрөвдөөр төгсдөгч 62 онд хонд өвжсэн дэггүй хөтлөхээр ичгээд авид ирсэн. Тэгээд нутгийн нэг сайн одоо эрдэнтэй лам хүн байсан манайх нь хамаатан л юм. Тэгээд тэр үгэнд гэтгтэр за би зулгүй цагцуул тахилгүй цаг тахил болж өгөхөөр нэг тийм юм хийж игээ. Дан өөр юм ол оруулж болохгүй сар л шаардас жоохон хийгээ тэрэг гэсэн. Нилийн одоо 10 гэд хонж байгаа тэгээд манайд очир тавьсан. Тэгээд манайд байгаагаад аав ээж хоёр гурхан болсон. Дараа нь би гэртээ очир тавьсан байгаа байгаад тэгээд энэ ардчил ихтэйд нэг уул овоогоо дахиад энэ дээрээ болохдоор авичид залж гисэн. Тэгсэн чинь салхинд арай л унах хүчрүүл юм тэр яагаад тэгсэн хагалчихсан байсан. Онны хөвгт хагалсан болов уу гэж боддیں۔ Би бөгсөн би. Тэгээ би жахаан санаа зовоо сэвтээ орхон одоо ард юм олон дүмэнд хэрэг байдгүй юм л. Тэгээ би олон хүнд одоо хандсан л да. Тэгээд энэ Улаанбаатар хотод одоо миний нэг ач Батсэрэг компани гэж барилгын компани нэг залуу байгаа. Тэгээд тэр үнд хэлсэн чинь оо энэ манайх нутгийн одоо юм юу тийм би хий гэсэн. Би тэгээд тэр тухайн үедээ бас итгэхгүй л байсан. Тэгсэн чи харин хавар насан чинь кийлээ шүү ах минь санаа оноогоо оруулаарай. Одоо санаач хэлсэн хүн та бүгөөцтэхгүй нь би болж өрлөө шүү. Тэгээд зас тэгээд буйнаа бүтдим байлээ. 2 метр өндөр болж инч шүү. Одоо сийлж хийсэн. Маш гоё урхан байгаа юм. Тэгчихсэн. Яа цагаан хайрхан орёо. Эн чи цагаан хайрхан цагаан арслангаа гэлгэлж өгдөг намсраа авах гэж тийм өчөртэй учраас цагаан хайрхан цагаан арслангаа гэлгэлүүлээ. Эн яг бит төхөн бит хэдийн манахнаа юм биш. Ил харагдж байгаа газар болох сайн нэрний хэлнэ гэсэн андаа тангарахтай. Харж ийцэн андаа тангарахтай ийм өчөртэй. Би тэгээ тэр үндэ нэгэн бахарахч явдгийг одоо олон юм нэт усын тулд Ян тамаж хийсэн 3 жил болоод нэг тахтын тахад энд яхт нь бол би одоо энд ажих ажлыг цэмийн хариуцсан би. Юусе манай тэр дүү болох тэр яг уу одоо олон хүнтэй ирнэ. Ат энэ төвсөөрөө хот одоо 60 жил юу дэгдсэн ардчил ирэх чөлөөтэй болсон учраас олон хүн ирнэ. Олон хүн цуглана. Их сайхан болдгийн одоо энд манай энд ирэхээс сүүлийн одоо 60-70 жил хийгээгүй тийм тахилаг Талаан бурхнаа тахлаа энэ төр хийдэж штэ тийм өчртэй. За тэгээд та өгч гисэн ажлын амжилт хүсье. Сар шиндээ сайхан шинлээрээ. Энэ телевиз үзэж байгаа та өгөн өнч гисэн шиндээ сайхан шинлээрээ. Урт нас удаан жирэхийг хүсье. За баярлалаа. Энэ сайхан бурхан уулуудын нутагтэр нэвтрүүлэг хийгээд бидний ажил гэсэн уул шиг сүмөр өндөрлөх болтгай. Бас таны ирээд батаршгэ гэж ерөөёо. Сэтэ ажхын тэргүний ажилтан аймгийн ардын авьяастан Даржаагийн давасрагчтай уулзъя. Танд энэ өдөр мэндийн хүргэе ма. Баярлалаа. Таны баярлалаа. Аа танд чамд ч гэсэн ирүүлэнг энэ өдөр мэндийг хүргэе. Хай салбарт хэдэн жил ажилласан бэ лээ? Би 300 цэцэрлэг сургууль гэдэг нэр бүхэл насаараа тоглоочлон хийж явсан. Тэр үед бид нарт нэг тийм эргэжсэн зүйлдэл одоо та айлах сургууль соёл төгсөө тоглоч болж байгаагүй. Гэхдээ бол тэгэл өөрийнхөө юугаар тоглоч хийгээл, D10 аргатал тоглоч хийгээл миний цэцэрлэгт одоо их олон жил тоглоч хийсэн. Тэгээд тоглоч хийж аваад эндээс тэтгэвэртэй гарсан энэ төр насныхаа. Тэгээд тэр нэг жоор урлагаараас хаан калитрич ерөөсөө тимич концерт тоглоно, одоо тимич ой болно. Тимич одоо дарга нар ирэх гэж энэ төргөл одоо эмгтээчүүдийн одоо тийм чуулга уулзалт болох гэж нэгэл ажиллаж чөлөөлчих нь урлаг уурын сайхан гал одоо бат эрдэнэтэр чинь одоо ингээд авкадан. Тэгээл аюун ажилчны урлагийн тэр 2 дугаар их наадмын анх хэлж өтер орж энэ маань ЦЛС би төвөргөөс орж анх танилцаад тэгээ энэ манад ирээд тэгээл өтер чи одоо ерөөс манай ерэн соболол ер нь баг Дава Бат Эрдэнэ хоёргүй концерт нь баг ер нь ховор байсан байх нь бүх ойгоор орсон. Тэгэл хоёулаа одоо жоохон хөөхтэйч байсан л одоо аялаа 53-ын дээр суугаад явж идэг. Тэгэл яг уу цэцэрлэгт одоо тоогоо хийж яхаж одоо мал гаргаж икэн олдохгүй мал тэрэ
сургуулийн хөөхтгүүж хургуугаад амин таслалаад бид нар ч одоо өөрснөө өвчин төхөрн хөөхтийнхээ хоол хийн ингэж яваад л одоо яч нь одоо миний хань яж ялгаалтай төөргсөмийн өвгөмрийн ядамж юу гэдэг хүн байсан нөхөр маань жолооч байсан тэгэл гэртээ байхаас илүү байхгүй дээр үуч одоо тээвэр хийгээд их явдаг байлаа шүү дээ. Би тээвэр хийгээ явчихдаг сар болол ярддаг 14 хоноол ярддаг 7 хоноол ярддаг тийм байлаа. Тэгэл хэдэн хүүхдээ өсгөж бааж болол манах 8 хүүхдээ би. Тэгээ 2 охин 6 бандтай. Тэгээд хүүхдүүд манай одоо бүгд том болцгоосон. Тэгэл Улаанбаатар хотод 2 хүүхд байгаа. Тэгээд нэг Цайбаатар хамгийн том нь Баяр сайхан Алтангэрл Очирсрын Харанбаатар Нэгмөрсрын гээд энэ хүүхдүүд бүгдээрээ гэр бүлтэй бүгдээрээ 2-оос 3 хүүхдтэй бүгдээрээ одоо тус тустай өнөр ойтхон ачтай одоо 17 хүүхд олж байна. За байна их хүүхд маш их юм байна. Авьяас одоо ээжээс ү ааваас ү удам дамцсан уу? Удам дамцсан. Манай аавын талаас ээжийн талаас ээж доглон талхаа гэж гიშгэ доглон батуурчин хүн байсан гинлээ. Тэгээ манай ээж эгчтэй гуруулаа. Гарамсрын, Янжин, Норуу гэж эгчтэй гуру. Их дуурч мундаг тийм дуулдаг хүүхнүүд байсан. Тэгээд ад байсан гинлээ. Тэгээд одоо тэр хүүхдүүд маань бас тэр хүүхд нахцууд эгчийн маань хүүхдүүд одоо Улаанбаатар хотод одоо даваасрын гэж байна. Одоо цэдэн дамбаа гэж байсан тэр хүүхдүүднээс хотод байгаа. Таны энэ авьяасыг өвлсөн үр хүүхдүүд дундаас ч одоо өвлсөн урлагийн талын хүн гэж хэдэн хүүхд байх юм байна уу? Одоо яг манай хүүхд дотор бол яг уу нэг жаахан дуучихдаг, барьчихдаг тийм хүүхдүүд байгаа. Тэрнээс нэг хэсэгт болоод яасан болов байхгүй. Ямар ч байсан хин ч байсан нэг дуулах хэд нэг ямар ч байсан нэг дуучихдаг юм яарч үргэлж байгаа. Тэгээ юундаас нэг өөрийг ямар ч байсан нүүр нь улахгүй өөрийгөө борлуулчихдаг. Тийм хүүхдүүд байдیں۔ Тэгээд нутг юм байна. Зон олон маань одоо найранд ч байсан, юунд ч байсан л одоо даваасраа дуулаатгаар даваасраа дуулъя гэдэг. Тэгээд би ч дуртай нарахгүй. Дуутахаа зэрэг луу цаа гэлгүүгээ тэрдэг. Одоо би тэр хоёулаа ингээл явж итийн. Тэгээд одоо эдийн хүртлээ ингэж явсан. Яг хот яриад өргсөн юм байна. Одоо энэ цагаан сар болох гэж байна. Нийт малчд тэгэл одоо энэ ахмадууд Улаанбаатартад байгаа ахан дөөс өрх хүүхдүүд одоо бүгд нь одоо гахаа жилдээ одоо илгэрийн камглан төрлөөрө төвшин амгал одоо сайхан цагаалаараа сайхан шинэлцгээгаараа ахмадууд мань одоо уртнаас л удаан жаргаараа гэж өрөө би бол зүгээр нэг хэлж ирээ нэг тийм сайхан дээжилдэе одоо би тийм жирийн нэг ээж энэ доолон хүүхдүүдтэй мөн л ялгаагүй нэг л ээжүүд ээж л одоо адилхан хүүхдүүдтэй одоо гужигнаалаас ачаа байж идэг юм л нэг ээж жирийн нэг би тийм тийч аа би юу тэгчээ одоо ард явахтын дуугаар одоо өв тэгч тэгээд энэ үний хадаг одоо нэг гэдэг шавьтай болоод хүүхдүүд одоо бас нэг антон цааш өгөөд ирээд нэг тэгэж нэг өвлүүлээ гэж одоо бодож байгаа юм ганц нэг хөвгтөөч бас нэг ганц нэг дуу заалгаж өртөгж байгаа. За тий очоохон тавлалны гэж одоо байгаа. Нөгөө 89 хөвгтөд ирдээ. Тэгээ ямар ч юм нэг шин цагаан шин сар өнгөрөөд тэгж байгаа тэгээ бүгдээрээ нэг багтаага бат эрдэнтэйгаа нээлээд хоёулаа одоо нэг өвтөвч одоо энэ юу гол нэг уламжлуулъя гэж ил хоёулаа ярьж байгаа юм да. Тэгээ дараа нь тэгээд бүгдээрээ сайхан тайлан тоглолт моглолт хий энтер гэл их л өндөр сэтгэлтэй байгаа да. За хоёрынхаа энэ одоо ардын урлагийг өвлүүлэн үлдээх хичээж байгаа энэ хамт одоо энэ их сэтгэл зүрх чинь улам ингээд өөдрөг тэгээ энэ хүсэл мөрөөдөл чинь бэлээд аа тэгээ тайлан тоглолтоо хийгээд ард түмэндээ бас хүргээсэй гэж би энэ өрөөлийг одоо телевизийн хамт олонээс та хоёртай хүргэе. Маал үзэлтрүүд хөрлцэн таарахтай маш их баярлалаа. Баярлалаа. Та бүхэндээ ч гэсэн телевизийн хамт олон ч гэсэн ирүүлэн гад жаргал энэ сайхан нэвтрүүлэг хийж аваад маш их баярлж байна. Ажлын өндөр амжилт хүсье ерөө. Монгол улсын авраг малчин хөдөлмөрийн авраг Шатвийн дүгүр сарахтаа та бүхнийг олзуулъя. Сайн байна уу? Сайхан байна уу? Сайн байна уу? За.
Аа сайхан. За өвлжөөд харгана уу? Нөө хаттай л харгана гэж. За мал. Нөө ах нь бол насаараа одоо мал мал гэсэн. Гэхдээ 61 онд л одоо өвлөнгөөс одоо гараад одоо 55 жил одоо мал мал гэж байна. Мал бол тэгээд дандаа нэг нас тулцсан малсан гоо. Тэг нэг нас тулцсан. Төлөх мал өгнө олон маллааг уу. Насаараа 1000-аас 800-аас 1000 малыг л 1000 төлөйг л одоо мал амьд оруулдаг. Ноосын дагуулдаг. Тэр учраас одоо энэ 87 онд аймгийн юу сумын явар 88 онд аймгийн явар дараалдаа 89 онд улсаар уулдал тэгээ цаас хашаа гэсэндээ одоо нэг хөвчлөгийн чинь боллоо тэгэл ингээ тараад нөгөө миний бодлоос нэг талаа болоод мал хөвдөө ороод тэгээ тэрнээс хойш тэгээ насараа одоо 55 жил болж байгаа тэгээд одоо хөдөө гэж байгаа тэгэл татгуутаа бол одоо 10 жил сууж байна да 4 хүүхэдтэй 2-3 надад мальчсан байна Нэг нь л даваат хэлсэн байна. Тэр юм хүн амьдралтай л байна да. Одоо тэр насраа л баллуулсан. Одоо өшөө нэг миний хэлэлд байх юм байдгүй. Малдайн буйнаар л одоо үдийг хүрэл. Малынхаа буйнаар л одоо ингээл ингэртэй зам тэмдэгтэй ингээл л жоохон да. Атамдаа хүндэтгэлээ тий. Нэг наст мал гэхээр одоо нэг наст мал ч одоо хонд минь дөрүүлтэн гэдэгтээ л их акацсэн. Ноос. Ялах мал, ялахстай мал гэсэн шуугаа талдсан шуугаал Тэр их одоо цэцэрлэг хөдөлсгөл ирэл байдаг л юм шүүд яваас. Көөхсгөл тий бүгдийг л одоо хонг гэж байгаа нүүжилдэг тогтооч. Тэр талаар ажил бол ажил ихтэй л дээ. Тэгээ төлөг болдог бодвол өнөө төлөвлөх юм байхгүй нэг л дам ярил нэг л гөөцөлдөн олон талаар ариутдаг байсан. Тэндээ ганд бүлийн асаалтдаг байсан. Тэр хөө тааль нутгаар голц өмтгөлдөг байсан. Би бол энэ дөрв хоёрдугаар одоо энэ мэтэ бол одоо энэ богтор л одоо мэтэ болдог. Насар энэ мэт хад нэг юм. Гэрүүлийнхаа хүний талаар зүг. Аа гэрүүлээ манай гэрүүлийн квота төдний бүрээд л одоо. Миний яа надад би над нэг нь дарын нутгийн гэрүүлээ. Үсэн жарын нисэн төгтөвөд 72 зэрэгэл салдаг зэрэг 73-аар тайлбарлаад одоо тэгээ дөрвөн күст одоо 40 жил болж байна да. Үргэлж. Банай ба 2 мэлцэн байна нэг нь сумын явар мэлцэн байна. Та нэг нь одоо энэ 3 ч бачсан байна. Нэг нь одоо алан ба том гонд одоо алан ба ихтэлсэн ба. Зисчээж юу байна. Энэ 2000 аюун гүрдэг онд тасан ба. Монгол улсын аварга малчин, хөдөлмөрийн аварга, шатвийн дүгэрс рахтаа тавхныга олзуулъя. Сайн байна уу? Сайхан уу? Сайн байна уу? Сайхан уу? Сайхан уу? Хаа сайхан за өвлжөөд харгана уу? Нөө таттай л сайхан гэж. За мал. Нөө ах нь бол насараа одоо мал мал гэж хэлсэн. Гэхдээ одоо 61 онд л одоо өвлөнгөөс одоо гараад одоо 55 жил одоо мал мал гэж. Мал бол тахтаа дандаа нэг нас тулцсан малсан гоо. Тэг нэг нас тулцсан. Төлөх мал өгнө олон маллааг уу. Насараа 1000-аас 800-аас 1000 малыг л 1000 төлөйг л одоо мал амьд оруулдаг. Ноосын дагуулдаг. Тэр учраас одоо энэ 87 онд аймгийн юу сумын явар 88 онд аймгийн явар дараалдаа 89 онд улсаар уулдал тэгээ цаашаа хашаа гэсэндээ одоо нэг хөвчлөгийн чинь болоо тэгэл ингээ тараад нөгөө миний бодлоос нэг талаа болоод мал хөвдөө ороод тэгээ тэрнээс хойш тэгээ насраа одоо 55 жил болж байгаа тэгээд одоо хөдөө гэж байгаа тэгэл татгуутаа бол одоо 10 жил сууж байна да 4 хүүхэдтэй 2-3 надад нарцсан байна Нэг нь Улдан Баатар нэгтлэлсэд байна. Тэгээд энэ хүү амьдралтай л байна да. Одоо насраа л баталсан. Одоо өшөө нэг миний хэлэлд байх юм байдгүй. Малдайн буйнаар л одоо үдийг хүрэл. Малынхаа буйнаар л одоо ингээл ингэртэй зам тэмдэгтэй ингээл л жаахан да. Атамдаа хүндэтгэлээ тэлээ. Сэтгэлийг өндөр байна. Мэдэл хэлээ да. Сайн шинэ зүйлсээ мэдсэн юм. Аа бүгд одоо эдгэрэн кабан төрлөө төгсөн юм олон утнаас удаан жаргаж Сайхан шиндерэл гэдэг нь бодлон зүйл дээ. Сайхан байна уу? Сайхан үлдэж байна. Сайхан үлдэж байна. Хаа. Аа би одоо нэг 2 жилийн дуусартай 2 жил сургууль төгсөөд тэгэл аа я падмад таавэж тахан эх яваавал ер нь 54 онд нэгдэлдээ тэгэхэд
эдлэн гэсэн болоо. Тэгээд нэгдлийн туслахаж хойд ажиллаж байгаад. Тэн дээр одоо сургууд аргаатуудын энэ сонингийн хөргөдөг гэдэг, үчиг алам өчгөөдийн хөргөдөг гэдэг ингэж мал тэмээгээр ингэж аргаатуудыг хэлчихээ явдаг байла. Энэ агуумар тарай тарайлан тарж байлыг тэндэч одоо бас тарайг нь хадаж, тарайг нь цайруулж, тэнд ажиллаж ингэж ажиллаж яагаад. Амьдсан зам 58 онд андуй энэ Коэндэгт ачрах, одоогоор л ачрах тэр үед Сантер гэдэг байсан. Сантер нэг 2 жил хийлээ. Тэнд одоо Сестрааг хийж байсан тэр үед одоо солигдлээ. 2 Сестраатай, 1 ачрагчтай Сантер нэртэй, 1 вагончтай ингэж тэр үедээ ажиллаж ингэж 60 гөрвөөд Геронта гэр бүл болоод тэгээд хөдөө малдаар малчин болж гэдэн жил ажиллаж байгаад тэгээд агентын ажил 73 онд агентын ажил аваад тэгээд 73 онд агентын ажил авч ажил майнтад ажиллаад байгаад тэнд болох тэр малчтад юу л хэрэгтэй вэ тэрийг нь тэмээгээр хөвөлтөн тэмээгээр Тондон мороо чаад мороо амдган чулаад ингээд айлуудыг хичээд өргөж ингээд тарааж өгдөг. Тэгээд лаа чүлсэх сахар тэгээд тэр үйдгөө ямар хэрэгтэй нэг өрх юм дарааж явсан. Тэгээд сүвэлдээр цагаан арх майнд 2 багат нийлүүлээд курун дилгийн ажиллаа. Тэгээд сүвэлдээнд энэ тонголог баг майнд баг 2-т нийлүүлээд 2 жил ажиллаа. Ингээд нэг 13 жил одоо агентын ажлыг хийж өгч байгаад тэгээ 85 оноос малчин болоод тэгээ нэгдлээд уулын төдөө аймгийн аварга агент болоод 81 онд аймгийн аварга агент болоод тэгээд одоо 85 онд бол улсын аварга замыг тодорхой хийсэн. Тэгтээ би төрийн үндэсний ялгуурдаар 95 онд Малага төдөө гацчихсан. Тэгээ нэг аймгийн аврагт тодорхойлох байсан. Олон ийгэл аймгийн нэртэй агент юм уу? Ийрэнтэй харинтай би олон сайхан буулуудтайгаа ингээ хууч хөөрч уулзаж очиж танилцаж явж байхад энэ авраг агент гэдэг алдар одоо энэ сайхан шагналыг анх удаа сонсч ин л да. Ер нь бол улсын хэмжээнд хэд байд юм бол Өнцөн дэндээ мэдэхгүй чамаа нь анаа аймдийн дэндээ лагант түлэл 114 агант байж. Яг ийм амраг гэдэг ажил хэлмэрүүгээ түргүүлсэн. Хөө намайг тэр үед юу ажихтар нь анаа ковидтайгаас нэг амраг гараагүй байсан. Тэгээ намайг гарснаас хойш болгоотойс хэдэн аймгийн амраг. Тэгээ тэр үедээс эхэлжээс юм шиг байлаа. Олсан. Авраг агент боллоо. Энэ 81 онд. 81 онд. Аймгийн аварга болсон. Аймгийн аварга болсон тийм. Хөл 85 онд улсын аварга тодорхойлогдсон. Яг мал аваа гэдэг алтан тэгээд тодорхойлогдсон. Тэгээд тодорхойлогдсон. Тэгээд яг 85 оноос 92 оны хүртэл хөдөө аж ахуйд ажиллаж байгаад тэгээд мөн аймгийн аварга марчин 92 онд авлаа. Аймгийн аварга. Тийм. Тодон жил ажиллаад аймгийн аварга болсон. Дөрөв төгтөлтэй санаа аварга. Амарчм болоод тэгээд дозоочтой аймгийн аварга болсон болж. Тэгээд 92 оноос нь хөвчлөө эхлээд тэгээд хөвдөр ажиллаж ажиллаж явсан тийм. Танах хэдэн хүүхдээ? Манай 10 хүүхдээ. Одоо магадгүй салбарт санхүүгийн албыг одоо ашиглаж байгаа хүүхэд байна уу? Байгаа. Одоо улсын аварга болчихсон гэж манай одоо том хөө улсын аварга болчихсон одоо нөгөөдөөр чинь малуу. Тэгээд одоо нэг хөргөн сумын ажиллагаа марчин байна. Тэг бол одоо мал үчигээ энэ аймгийн энэ алдарт хуяач хэдний хүү байна. Тэгээ мару анги харгаа. Тэгээ мару хүчин халтай. Одоо хамгийн зүсгэл. Одоо агент гэдэг чинь миний бодлоор бол одоо санхүү талыг ирсэн хүн гэсэн үг. Энэ хөдөлтөө аний тажиг хөдөлтөө хийх нэг гээд байгаа. Дээр үүдний
хөдөлгөөн хөтлөг байдаг юм гэдэг тэндэл үүсгэж байдаг гэсэн. Ийм л ажил. Сайхан ажил. Аа. Тэр үүнийг төлөвлөж хийх гэсэн бид байдаг юм чинь. Төлөвлөгөр аргад хийх юм уу? Тэгсэн ундаанаг мэдтрий ийм юм. Энэ видео дээр тэр аварга ингээд хэрэг хийв. Бидээ төтгөндөө ирэх хүмүүсээ бидээ олон төмөд технологи дэмждэх хүрээдүүсийн тэрээр хамаагүй томлог арга хайтын тэр олон дэмждэх олон төмөний дэмжлэгээр хийхтэй явдгийг мөрөөд явдгийг. Хэрхэн айтал гэж явлаад байгаа. За, нас өдрөхөд хүрч байгаа юу? Одоо 84, одоо 84. 84 гэж байна тийм ээ. Энэ сайхан өндөр насыг олон төмөндөө сайхан юм тарааж явсны хэшиг үе юм байна. Оо тийм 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 олон төмөнд нь антин тийм хам шат их үү. Хамгийн гол нь яг л хийгдэх. Гэрүүлийнхаа хүний талаар айлын хитэх охин байв. Ямар боловсралтай. За, нэр алдарт энэ гэрүүлийн анхныгаа айлын юу айди и яога гоо акнац нөө тэгээд одоо малтар асмаас гэдэг тэгээд одоо надтай суугаад тэгээд манайд тэгээд хадгалаад амьдтай сургуулчлаа гэж өгсөн яаж мал маллаар нам ах мал мал тэгээд нэгли тэгээд явуул нэтлүүлээд ингээд хэлсэн их хайлт их төцөө их төцөлтэй над их админттай ийм сайн юм байшин тэгэл одоо бурхан болчихсон дөө одоо 10 хөгтэй гэж төрөнөө агшин одоо 10 хөгт намар минь сайхан юм одоо за одоо та мань энэ манай сайхан нэвтрүүлгийн хойр цаларч ирсэн тандаа маш их баярлалаа. Одоо та мань тэнгэрт тэтгэж газар твэгдэн урт насалж удаан зэрэг 100 насал 6-аа таяг тулаараа гэж тандаа хүсэн өрөөё нэвтрүүлгийн хүмүүс. За тэр ирээд очихоор байх. Та үр хөвгөө бас мэдшлэхээр амжилт үү. За тэгэл үр хөвгөд. Өнөртгийн замгийн амтай энэ хэлтэй хайтгийн хөндөр амжилт төрүүлэн хурдтай нэслэхийн ирээдүйг төлөвлөлтэй. Бурлуудын бай нэвтрүүлгийн маань хоймрт Говлтай аймгийн Төвөрөг сумын иргэдийн хурлын дарга Наран Баатар хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу? Та сайхан үлдэж байна уу? Сайхан сайхан үлдэж байна уу? За, Төвөрөг сум маань 2018 оны ололт амжилтын талаар та бүтгч олонтойгоо уулзаач. За, юуны өмнө цэнгэрлэгцээ үзэн суугаа төр нутгийн зон олон ахан дүүстэй уруулагч хэмээх Шоронхоо ажлын сар шинийн мэндийг өргөн төвшүүлье. За 2018 онд Төвөрөг сум 567 орхийн 2054 хүн амтай. За мал сүрэг маань 5 төрөл дээр өсөж 174200 тоологдсон. 2018 онд улсын болон орон нутгийн зөвөр сумд ба нийтдээ 200 сая төгрөний хөрөнгөөрлтийн ажил хийгдсэн байгаа. За Төвөрөг сум маань алдартан гавьяатнуудаараа алдартай ийм бүлгийн нутаг. За тэдний маань төлөөлөл бол ахмадууд маань өнөөдөр бас танаа энхүү сайхан нэвтрүүлгийн хамт хүрэлцэн ирж оролцож байгаа бол сүдэх баяртай байна. Түүхэн мэдгүй хүн ой төрсөн сарамчин дугаа гэдэгтэй адил амт түүх болсон энэ одоо буурлууд маань энд хүрэлцэн ирж өөрсдийн одоо ажил амьдралынхаа арын их туршлагаа суулцаж байгаа би өвдөх баяртай байна. Энэ одоо буурлуудын маань энэ торгон агшин бидэнд одоо юугаар ч үлгэдэшгүй их үнэт эрдэнэ болж үлднэ гэж би бодож байна. Тэгээд ахмадуудаа урт насаж удаан жарахыг хүсэн өрөө шаронхаа жилдээ эрүүлэнх саруул сайхан байж үр хөвгөд атцын нартаа үргэлж харагдаж тэдэндээ үргэлж хайрлагдаж явах болтугай гэж хүсэн өрөөё. Тэгээд танаа телевизийн хамт олонд бас ажлыг хамжилтыг хүсэн өрөөё. Ман боловсролын тэргүүний ажилтан багшийн алдар медальт ийм мундаг хүн байгаа. Та боловсролын гараага энэ нутгаас эхэлж явуу.
Би 1968 онд Ховдо аймгийн багш нарын бүлгийн төгсөөд бигрийн 10 жилд эхэлж багшилсан. Тэнд багийн багш дунд ангид биеийн дүүрийн багш гэж жагаад энэ төвөргсөн бол миний төрсөн нутгал да. Тэгээд төрсөн нутгтаа ирж 4 жил багшлаад тэгээд дээд газрын шийдвэрээр хөдөө аж ахуй салбарт орсон юм аа. Ер нь багшийн ажил гэдэг бол кизээч одоо кинтэш хүндлэгч явдаг хамгийн гүндтэй, хамгийн нандин хариуцлагатай ийм сайхан алба байгаа юм. Энэ ажлыг 14 жил хийхдээ би миний нэг илүү одоо биеийн төр спортын биеийн төрийн гишээр бол миний сайн нэр улсын зэрэгтэй тамирчин 3 төрсөн 10 жил ажиллахад мөн одоо бүс аймгийн аварга шалгуулсан хэмжээ сургуулиараа 6 одоо тэргүүний байр 1-р байранд орсон байдгийн багаараа сургууль хамт олноор. Тэгэхээр ер нь тэнд бол миний биеийн төрийн ажил бол нэлээд үр дүнтэй сайн байсан. За дараагаар нь одоо 1-р орлогч дарга энэ төвөрг сумд ирснийхээ дараагаар дээд газрын шийдвэрээр одоо төвөрг сумын 5-р гэр нэгдлэгч байсан. Тэр нэгдэлд орлогч даргаар томилогдсон. За нэгдлийн орлогч дарга багшийн ажил хийж байгаа нэгдлийн орлогч дарга болоход ер нь ажил бол шал өөр л дөө. Нэгдлийн орлогч дарга бол аж ахуй ажил ер нь тийм байдаг. Багшийн ажил бол одоо жинхэнэ багшийн ажил гэдэг. Ингээд нэгдлийн орлогч даргын ажил авсныхаа дараагаар хэдэн гол зорилт тавьж ажилласан. Хамгийн нэгдүгээрт нь мад аж ахуй материалын базыг бэхжүүлэхэд гол анхаарлаа чиглүүлсэн. Хоёрдугаарт тэр үеийн нэгдэл гэдэг бол ер нь сумын бүх үйлчлэгээний ажлыг хариуцдаг байсан учраас үйлчлэгээний салбарыг бол ер нь одоо зох шатанд нь хүргэе гэсэн ийм зорилт тавьж ажилласан. Ингээд би 90 онгот нэгдлийн орлогч дарга хийхдээ за энэ тавьсан зорилтуудаа бол биелүүлсэн. Нэгдлийн материалын баз бэхжүүлэх, машин техникийн үйлчлэгийг сайжруулах, үйлчлэгээний салбаруудыг одоо кевийн сайн байдах, энэ бүх ажлууд бол кевийн жигд сайн байсан. Ингээд 1990 оны 10 жилээр хөдөөж хүм байгууллага бүрэн дарж энэ үед одоо нэгдлээс хөдөөж хүм нэгдлээс гараад нэгдлийн удирдах ажлаас гараад за энэ арчлын нөлөөг одоо би багийн засаг дарга болсон. Тэгээ багийн засаг даргаыг 1902 оноос одоо хийж эхэлсэн. Анхны одоо ер нь багийн даргаын үүрэгт ажлыг бол энэ сумда хийсэн дөө. А 4-р багийн засаг дарга энэ хоо цагаан архын гэж одоо цагаан архын гэж нэрлэгдсэн 4-р багч гэж энэ даа. Энд нэг сони юм байгаа. Манай аав 50-д оноос 11 жил энэ цагаан архын багт багийн дарга хийсэн байдیں۔ Багийн дарга намын ахлахуулагч гэсэн тийм багийн хариуцлагатай ажлыг. Тэгээд би 1992 оноос энэ багийн засаг дарга болж яг тэр ажлыг өргөжлүүлэн хийсэн сонь дохиод байгаа. Сонь дохиод шүү, тийм ээ. Багийн даргын ажлыг ер нь 12 жил гэсэн дээ. Тэгээд 2008 онд үндсэндээ тэтгүүртээ гарсан. Миний гол хийж өгсөн ажил бол одоо ийм 3 төрлийн ажил байна. Спортын 1-р зэрэгтэй та. Тий. Спортын 1-р зэрэг би энэ дунд сургуульд байхдаа 100 метрийн гүйлтэнд улсын 3-р зэрэг бийлүүлж ирсэн. Ер нь хөнгө атлетикийн төрөлд улсын 1-р ангиллаар улсын зэрэг бийлүүлнэ гэдэг бол ер нь нэгэн хатуу даваа байдаг байсан. Тэгээд 3-р зэрэгтэй байжгаад багшийн сургуульд очиод 2-р курст байхдаа баруун бүсийн одоо тэмцээнд орж баруун таваа аймгийн өөрөөр хэлбэл тэмцээнд орж тэнд би улсын 1-р зэрэг бийлүүлж ирсэн. Ингээд улсын 1-р зэрэгтэй за гарын бүгд 2-р зэрэгтэй, сагсан бүгд 3-р зэрэгтэй. Ер нь одоо спорт насны залууч ахын сонирхож явсан да. Аймгийн алдарт туяач бас цол тэмдэгтэй тий. Морин сонирхолтой хэр олон айраг төрөө авчив та одоо. Би 1900
94 онд ха аймаг авдарт байж улсан. Миний одоо гол уйжсэн хамгийн одоо сайн мөрөө бол хоёр хөрөн мөрөө байсан. 94 сүрэнгийн хоёр хөрөн мөр гэж төвөрөгтөл нэгэд авдарч байсан. Дааган наснасаа соёлонго хүртэл нэг нь төрүүж нэг нь аман гүзүүддэг байсан. Тэгээ 1985 онд одоо саргуу хөрөн мөр маань сумдаа төрүүлсэн их насандаа. Наад хөрөн мөр нь одоо гурууд орж байсан. Энэ ийм хоёр сайн хөрөн мөртэй байсаа. Энэ хоёр мөрний буянгаар бол ер нь сумдаа их сайхан наадж байсан. Энэгээрээ шалдар туяа завсан. Гэхдээ бага насны мөрдийг бол ер нь нэлээ уйдаг байсан. Тэгээд дэрэн сүүлийн үед одоо тэгээд мориноос чөлөөлөгдсөн дөө. Манай хэдэн хүүхдээ вэ? Гэр бүлийнхээ талаар. Манай хоёр хүүхдээ. Манай хань өв нь багш байсан. Тэгээд одоо гүнд өвчний болмоос 2000 онд нас орсон. За хоёр хүүхдийн нэг маань одоо энэ төвөр сумдаа сум дундын эмнэлэгт ажиллаж байна. Нэг охин маань ховдод хүүхдийн эмнэлэгт сувилагч хийж байгаа. Хоёр хүүхдтэй. Одоо зээ ачлуулал нэг жаа. Одоо зээ нэр ачнар бол одоо ч 6 байна да. Өнөр өтгөх болсон. Зээн цэрч байна. Таны одоо өөрийн чинь бодолд нэг тийм юм тэгчээсээ ч гэдэг юм уу те? Ийм юм ингэч хасаа энийг нэг энэ боловсролын энэ системийн ингэч хасаа гэсэн тийм одоо шүүмжч гэдэг юм уу хэлмээр юм юу байх юм таны бодлоор? За боловсролын системд нэг жаахан одоо гажууд юм уу юм байна. Нэг засгийн газар гарч ирэхдээ нэг боловсролын системийн бүх үйл ажиллагааг өөрчилдөг. Тэгээд өөрөөр хэлбэл урд хажлаа үүсгэж чад хоошоо дахиад шинэ юм одоо дөрвөн жил дотор л яваад байна. Тийм, дөрвөн жил дотор л одоо тэр боловсролын систем ер нь тогтвортой хөгжил байхгүй байна уу даа гэсэн тийм надад тийм бодол байдیں۔ Ер нь ажиглаад байхад өөрөөр боловсролын систем нэгэн хэдэн жил ажилласан учраас одоо мэдээллийн гэрэгслэрч гэсэн боловсролын байгууллагыг бол сонирхон л доо сонсон. Нэгдүгээр, хоёрдугаар нь хүүхдийн сургуучийн тухай асуудал байна. Сургуучийн тухайд бол шинжлэгдээл дахиад хэвлээд гараад ирдэг, хуучин юм нь хэвээрээ л байдаг. Яг цаг үетэйгээ холбогдсон хүүхдийн сэтгэхүй хөгжилтэй холбогдсон ийм юм өөрчлөлт шинжилтийн үед бол бага байгаа юм уу та гэсэн юм би бас харддаг. Ийм хоёр юм ийм голлож хэлмээр байна. Ер нь одоо миний бодлоор бол нэг хурлын байгууллага нэг сонгууль яваад засгийн газар өөрчлөгдөж энэ асуудлыг илэрхийлсэн болимоор байгаа юм. Зөвхөн миний хувийн бодол тоо. Тэгээд одоо нэг засгийн газрын хийж гүйцэтгэсэн ажил чинь дараагийн засгийн газар руу гарч ирээд тэрийг нүгүүсгэж хаал бүр нөгөө тэр барьжсэн барилгын царцаалаа гэж гэлж хайж хаал тэгээд шал өөрийн гээд яваад гэж байгаа шүү дээ. Ингээд өрдөнд гөрөхгүй байгаа юм. За сум орон нутгийнхаа тухайд бол ер нь манай хос цогдорт тэмээтэй. Манай энэ тунгалаг төхмийн энэ тэмээ бол ер нь нутгтаа нутган таарсан тусгаада бүр үйлдвэр болж гарч ирсэн энэ хос цогдорт үгэн тэмээ. И одоо бол тэмээний ноос нэн илүү торомны ноос одоо маш хүнд хүрчээ. Одоо дотоод ёс сайхан одоо брэнд бүтээгдэхүүнүүд гарч ирж байна. Энийг дайдамжуулаад одоо бас манай сумын тухайд тэмээнийхээ өсөлт үржилт за тэр одоо ноос авах тэр арга барилын малчд сайн эзэмшүүлэх ийм юм нэгэн хийвэл сумын гүгжилд одоо ер нь нэгэн говь нэмэртэй болох байхаа цаашдаа гэж бодж явж байна. За одоо нэвтрүүлгийнхаа сүүлийн хормыг танд үлдээ. За ингээд юуны өмнө төвөрөг сумд ирээд бидэнтэй уулзаад бидний тухай ахмадуудын тухай ахмадын үгийг сонсоод ингээ явж байгаа энэ телевизийн хамт олон та бүхэндээ юуны өмнө баяр хүргэе. Ажил чинь амжилт, амьдрал чинь аз жаргал, сайн сайхан хүний хүсэл юм. Төвөрөгчүүд болон намайг таньдаг бүх хүмүүстээ телевиз харж байгаа та бүхэндээ бас
баяр хүргье. За ингээд үзэгч та бүхэндээ бурлуудын баян нэвтрүүлэгт маань өрн нэгэн зочныг оролцуулж байгаа. Бид энэ сайхан бурлуудыг маань бидэнтэй холбож энэ бурлуудын баян нэвтрүүлгийг төвөрх сум зохион байгуулахад үнэтэй хувь нэмэр оролцсон. Гар бие оролцсон. Зохион байгуулсан их чага та бүхэнтэйгээ уулзуулах гэж байна. Энэ их чуун төвөрх сумын хөдөлмөр халамж үйлчилгээний газрын мэрэгжилтэн Цэнгэлмах гэж маань байгаамаа. За танд энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Та одоо энэ нэвтрүүлгийг ингээд үе үеийн сайхан буурлуудыг маань нэвтрүүлэхэд оролцсон буурлуудынхаа талаар онцлог талаас нь ягаад энд 13 буурлаг өрн оролцуулав? За энд болохоор ер нь үе үеийнхээ буурлуудаас одоо салбраас нь ингээд хүмүүсээ оролцуулъя гэж бодсон. Энийг бол ахмтын хорооныхаа даргатайгаа хамтраад ингээд зохион байгууллаа. Тэгээд бүх буурлуудынхаа хэрээр нь ороод ингээд одоо ийм нэвтрүүлэгт та бүхтэйгээ үржвэнэ гэсэн урилгыг баяртайгаар хүлээ авсаа. Тэгээд энэ ахмадуудын минь цаана бас өр хүүхдүүд нь маш их дэмжсэн. А энэ үед бас их баярлж байна. Өрсөн буурлуудынхаа онцлог талаас ер нь үеийн салбарын мундаг сайхан буурлууд байсан тийм ээ. За энд болохоор одоо эрүүл мэндийн салбарын ажилтан байна. Мөн боловсрал хөдөө аж ахуй ингээд салбраас ийм хүмүүс орсон байгаа. А энд онцлж хэлэхэд бол одоо Монгол улсын гавьяат малчин Банжиггүй мөн хүний гавьяат эмч тогтохгүй. За ингээд одоо ардын боловсролын салбарт одоо насаараа ажирсан саарл багш маань мөн одоо усын сайн малчин дүбэрсрэн гой гихмтэн одоо манай дандаа авраг одоо хөдөлмөрч ийм сайхан буурлуудаа өрн оролцуулсан юм аа. Би бас сая энэ яриан дондаа сууж байхдаа нэг үгийг бодоцсоолаа. Ерөнхийдөө манай сүмд ингээд одоо ажилч амьдарсан сайхан буурлуудаа нэлхэн буулгаж үлдээж цэнгэлмаатайх байрлаа гэсэн хүмүүс их олон байлаа. Тэр дундаа магадгүй энүүд нэг тийм хүн оролцуулах байсан юм шүү гэсэн тийм. За энд болохоор одоо бас одоо хөдөө байгаа. Одоо ер нь одоо манай энэ сайн малчтаас бол одоо ерөнхийдөө одоо ер нь 3 ахад маань ер нь үлдээд байгаа юм. Тэгээ энэсээ би одоо энэ цагаан ярхан багийн халзанхуй гоёг бас өрсөн байсан. Хугацаа бас жоохон хоон хийсэн учраас энэ хүн маань ирж чадсангүй. Халзанхуй аврагыгаа бол оруулъя гэж бас бодож исэн байгаа юм. Гэхдээ манай аврагууд бол баг нь орсон л тоо. Тий. Халзангийн гавьяа зэтгэл та болсон. Одоо ингээд сум орн утгатай яхандууд аяг сайхан мэдэрчин. Тэгээд ер нь энэ нэвтрүүлгийг та одоо юунд дүнд орсон бэ? Ягаад тах сали? За би энийг бол ер нь маш дуртайгаар бол хүлээ авсан байгаа. Энд болохоор ер нь энэ сайхан буурлуудаа алдаршуулж нутаг усандаа одоо энэ насаараа ажиллаж энэ сайхан одоо ер нь ирээдүй мөр хөөхдөвтэй энэ сайхан сургамж үгүй хайрлаж одоо ингэж сайхан амьдарч байгаа энэ буурлуудаараа одоо энэ үе үеийн залуучууд маань бахархаа сайн ер нь энэ сайхан одоо арга туршлагаас нь суралцаа сайн сураасаа ийм хөөхдөвтэй байсан гэдгийг мэдрээсээ гэсэндээ одоо энэ сайхан ахмадуудаа би бол урьж оролцуулсан юм байна маа. Баярлалаа танд. Одоо энэ нэвтрүүлгийг анх хийгээ танд санал тавихад танд одоо юу таалагдсан? Энэ нэвтрүүлгийг бол би ер нь одоо тийм хүлээж аваад ингэж бодсон л да. Ер нь одоо энэ ахмадууд бас нэг алдаршуулъя. Тийм ээ энэ ахмадуудынхаа бас одоо энэ хийж бүтээсэн ажлыг одоо алдаршуулад тэгээ бас энэ сайхан телевизийн энэ алтан фондонд одоо хадгалуулах зүйтэй юм байна ээ. Үр хөөхтүүд хойч үйдээ энэ чинь одоо хэзээт дурсамж дурсгал болж үлдэх учраас энийг бол би маш их одоо өдрөөр хүлээ авсан юм байнамаа. Ер нь алтан фондонд үлдэнэ гэдэг бол юугаар шимжшгүй үнэт. Өнгөсөн тийм ээ. Та айгүй сайхан ажил бүтээлээ. Тэгээд таны ажилд амжилт хүсье. За тэгээд нүтгэлийнхаа нөгөө сөүлийн хормыг танд өлдөөе. За ингээд энэ нэвтрүүлэгт одоо өргөдөн оролцсон нийт ахмадуудаа болон төрөх сумынхаа ард иргэддээ сар шинийн мэндийг дэвшүүлье. Ингээд энэ сайхан
буурлуудыг маань энд хүрлцэн оролцуулсан мөн ар гэрийн үр хүүхдүүд хань ижил бүгдд нь баяр талархснаа илэрхийлье. Мөн одоо энэ сайхан буурлуудын минь энэ алтан фондонд үлдээж байгаа телевизийнхаа нийт ажилтан алман хаагч та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд та бүхэндээ ажлын их амжилт, амьдралын аз жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ буурлуудын буян нэвтрүүлэг төрөлцөн гэж оролцож байгаа үедэл талархал илэрхийлье. За ингээд та бол хөдөө аж ахуйн салбарт газар тариалан дээр дундаа ер нь жолооч гэсэн мэрэгчлэр олон жил ажилласан байна. Энэ талаар товчхон дурдаач. За би анх 1964 онд Дараах трекомбаны курс төгссөн одоогор бол тийм юм да. А тэгээд 66 оноос эхлээд энэ төгрөгсөмийн ха тал төхөрөл нэг гэж байна. Тэр нэг одоо тракторын зөвлөөр эхэлж ажиллаж одоо талхныхаа мөнгөнд хүрсэн юм а. За тэгээд надад эхэлж тракторын зөвлөс болоход миний өмнө анхны тракторын зөвлөс сөрөнж өгч хүм байсан. Одоо тэр хүний одоо өр хөвгтний сумд хүн ажиллаж амьдарчаа. А дараа нь тэгээд би миний дараас яга гэж ийм тракторын зөвлөс энэ нэгдлийн анхны тракторын талаар тавьж ингэж ажиллаж байсан л да. Та бол бас энэ хөдөө аж ахуйн салбарт ажиллах юм чинь сацуугаар бас энэ сум орнотгийн
жолооч бас хийжсэн тийм ээ. За энд хийж явахдаа бол одоо ямар ямар техник барьжсэн. За яг хоо нэгдэлд одоо ажиллаж явахт бол тэр одоо бас төвөрхийг бас гадна газар тариалангийн одоо салбар их чухал байсан. Тэн дээр бол одоо төмөс өснөг тариалах малын өөсдөгчд хадлан бэлтгэх энэ бүхэл салбар одоо бас трактор энхтэй чон техникийг хариусан ажилтдаг байсан. А тэгээ тэр үедээс одоо тэр техник ханаа нэгдэлж бас газар тариалангийн одоо хадлан өөсөдөг хатуур өөсөдөг машин төргээд бүхэл техник байсан. Ингээд зах зээл үед одоо төмөрийн хог могонд яваад ингээд нэг хэсэг одоо тэр ажил онтарсан л да. А тэгээ сүүл үед одоо хаасан таван газар нэг хатлангийн зорилттой газар тариалангийн хатлангийн зорилттой трактор аваад тэр ажлыг сэргээж одоо өгөөмөрийн голд манай өгөөмөрийн гол энэ 74 үед бас хатлан батлан газар одоо тэр одоо усаж дард тод нэлээд хатлах боломжтой тэр газар байдаг. Мөн үертэй бомбоо цагилгаа бүгэд күнсэн ногоо өдөр тариалдаг ийм газар боломжтой газар байга л да. Тэгээ энэ дээр одоо өгөөмөрийн гол ихэд Баатар хөрөө цэгмэд гээд хүмүүс одоо өөрийнхөө хувийнхаа эзэнчлэлийн талаад хатлан ургал тэрийн одоо хатаж бас боож ингэж хөтлөрч өгдгийн бэлтгэлийг үйлчлэгчээ хангахнаас зөвхөн зөвөр тусалж ажиллаж байна. Энэ манай сум орон нутгийн тухайд одоо энэ хөдөө жоохон техник танагд хөрөмжийг ажиллуулад явах боломжсон хүчин гэдэг юм уу, тэр ажиллах хүчин ер нь хэр боломж нөөцтэй байдаг гэж бодож байна та? Нөгөө ер нь одоо тэгээ яг тэр талын мэдлэг хүмүүс үгүй ер нь байхгүй алахгүй нэ. Ер нь байхгүй. Одоо харин тийм учраас энэ залуу тэр талын мэдлэгийн одоо хүмүүс шаардлагатай юм шиг байгаа юм. Одоо тухайн техникээр бол одоо газар тариаланд газар тариал эрхлэхэд бол одоо энэ төдэжхийн техник танах төрөмжүүдийг ажиллуулах ашиглахад бол нэлээд бас ур чадвар ажлын туршлага шаарддаг бах тийм. Тэгээ ер нь хөдөлгөөн машин гэдэг чинь чухал мэрэгжилтэй. Ялангуяа хөдөлгөөн машин дээр хадлан одоо трактор хадлан хадах өөс боох тарвах энэ одоо газар хөл холсруулах бүх ажиллагаа бол маш их нарийн ажил. А тэгээд энэ дээр одоо нэлээд мэрэгжилттэй бас жоохон туршлагатай юм байх хэрэгтэй. Ялангуяа манай энэ одоо энд орон нутгийн чинь нөгөөмөрийн төрөнийгээс 74 интернет бол хадлангийн талаа нь одоо марта одоо өтөйдгөө боо ер ажиллах хүндрэлтэй л дээ. Ер нь сум орон нутгийнхаа хадлан бэлчээр хадлангийн нөөц ногоон төжил тариалах энэ манай сум орон нутгад энэ боломж хэр байдсан юм бол энэ талын боломж бол одоо услахтаа хадлан үгийн талаа хамгаалалтаа сайн хийгээд тэгээд одоо хадлангийн услахаа энэ асуудлыг шийдэх юм бол боломж бол байгаа. Ер нь бол цаашдаа одоо энэ салбарыг яаж хөгжөөсөө ер нь бас манай сумд энэ урд нь хийгдэжсэн хөдөө жах үе газар тариалан төмс хүнсний ногоо энэ чиглэлийн ажил ер нь жахан орхигдлал яваад байгаа шиг санагдлаа. Энэ талдаа та энэ яг зүгээр энэ зах зээл энтэр гэж яг нэг үе жахан хүмүүс нэлээд сонирхчээсэн сүүлийн үед бас нэг жахан солих талдаа байгаа зүгээр. Гэхдээ энэ цаашдаа хөгжих боломж хөгжилтэй хөгжилт болно гэж бодож байгаа юм. Яа тэгэхээр та ч одоо энэ олон жил ажиллаж байхдаа ер нь ямар ямар амжилтанд хүрсэн. За яг би зүгээр нэгдэлсэн нэгдэлд ингээд одоо 20 жил ажилласан дараа нь одоо энэ төгрөг сумын тавгын газар жолоочор бас 1992 оноос 2009 онд ажиллаж байгаа төгрөг гарсан та. За энэ улсаанд яг л зүгээр миний хөдөлмөрийн өнөөц одоо хөдөлмөрийн үүдэд металл атгарчтай алдар металл аймгийн гэдэг авар хөдөлмөрийн аврах тэгэл одоо юу 5 жилийн гацхаас энтергээд шагналууд байгаа л да. А бас устгын мандаж болооч энтер байгаа. Ер нь бол одоо та энэ арс техник 69 бургаан трактор ер нь бол одоо та бол ер нь сайн мэднэ үз. Гэхдээ нэг сайн мэдхийн зүйл нь зүгээр энэ тавхан газраас нэг л хэдэн жил ажилласан ажиллахтаа энэ засагтаар би 5 жилийн 69 машин одоо 20 жил жолоодсон. Энэ хугацаанд өөрийнхөө одоо ажлын туршлага ч их юм уу одоо тэр юунаас одоо тэгээ төшөглөөд одоо сумын хаад зэрэгсэн царис маркийн машинтай хүмүүс одоо машины засвар ингээд мотор өнтерч гэдэг юм ийм их хаад зохион зогороо тосолж ажиллаж байна гэдгээр тоорсон ч гэсэн. За ингээд үзэгч та бүхэнтэйгээ төгрөг сумын бурхан жолооч хэмээх Ахмад хөдөө аж ахуйн газар тариалангийн Ахмад ажилтан Зэрэн Бямбыг уулзууллаа. Ингээд
хандаа ирүүлэх сайн сайн бүхний хүсэл өрөөё ингээд үзэгчд нутгийн ард олондоо хандаж та бас үнэлгээ дэвшүүлнэ үү. За баярлалаа. За ингээд энэ телевизийн нэгт уран бүтээлчд өнөө өнө ажлын өндөр амжилт хүсье. А тэгээд төрөгчүүд мөн одоо энэ Монгол улсынхаа өнцг болонд ажил амжилтж байгаа ахトゥ төрөгсөд болон мөн одоо 1965 онд гэсэн 10 байнгийнханда эрүүлэн сайн бүхнийг хүсч урд дасад удаан жаргаж сар шиндээ сайхан шиндээрэ гэж өрөөё. За баярлалаа. Тамгийн төгөрөг сумын аймгийн авраг туурчин хоёр тоотой уулзаж байна. Сайн байна уу та? Оо сайн байна уу та? Сони сайхан юу байна? Таа сони сайхан юу байна? Сайхан үлдэж байна. Сайхан үлдэж байна. Сайхан. За баяр тахаа хэдэн жил тоурт явсан билээ? Оо би 15 жил мал туурсан. 1976 оноос хойш. 1991 он хүртэл туурсан шүү дээ 15 жил. Ямар гол нь дуусан? Зайн гол дуу саарлаг дуусан дөө 12 жил саарлаг дуусан. Нэг жил хонь дуусан. 2 жил ямаа дуусан. Энэ туурт явж байхад бол одоо хүнд хэцүү одоо маш халын замд бол хүнд хэцүү үе зөндө таарч исэн бах. Энэ хүнд хэцүү үеийг яад авжээ? Туурт явж байхад бол одоо байгалийн цас бороо, ганцууд гэх мэтлэн одоо байгалийн хүнд хэцүү үеүүд бол таарч исэн бах тийм үү? Оо таа л одоо энэ ич одоо 1200 км газар чинь көсгөрөө явж байгаа юм чинь тэмээгээ ачаад морь унаад малаа туугаа юунт одоо энэ бас л хүнд ажиж штэ. Тэгэл дэрийн чинь цас бороо таарна. За нийлэнгой ааж байгаа шиг мал өгөх юм бол одоо манай Улаанбаатар төхөөд очих ч одоо газар их туурхаа штэ. Эндээс одоо нэг өхөр дугаад одоо төгөрөг сумаас гарлаа гэхэд хэдэн хоног явжээж Улаанбаатар ордог байсан. За ирээсээ дундчаар 150 хоногийн гэрэт нь шүү дээ. Тэгэл бид нар чинь 159-ээ цааш нь 170 хүргээл төвшөө шүү дээ 170 хоног. 6 сарын 1 гээд нутгаас гаргана. Тэгэл 10 сарын 15-д за 11 сар үдчиж л малаа өгөн шүү дээ. 11 сарын дунд ортолч байна зарим жил. За тэгэхээр та чи бас одоо хөдөө амьдарч байсан хүн ер хүний Монгол ер хүн болгоны одоо нэг яалч жарахгүй ярддаг сэдв бол морь байдаг тийм ээ. Та бол бас одоо сум орон нутгатаа олон бас арга дөрөв авч ирсэн. Энэ уяаныхаа талын эрдэмээс бас бидэнтэй уулзаач. Хавьч одоо мал дууж явах үедээ бас яг нэг морь уяач байгаагүй л дээ. Нэг гайгүй шиг морь тачирчаад одоо манай найз Алтан Туя гэл байсан. Тэр маань уйдв. Тэгээд өөрийн замд одоо машин дэд дээр ирлээгээл ер нь баргалаа ир гэдэг байсан дээ. Нэг одоо завхны шүлэстэг гэж нэг бор муур авчихсан. Тэр маань ер нь бас 2 жил айргцсан. Нэг амнг үзүүлээ. Нэг тавлаад нэг жороо бор муур байсан. Санаа жороо бор муур ч одоо би мал туугаад юу миний араар л манай туваа одоо мич дуучаа гэж манай наахц байсан. Олон жил төрөсөн шүү дээ. 7 жил дарахлж байсан. Тэгээ нэг тийм амжилт дуусаа сүгэлтэн одоо бас моринд орсон л доо 91 оноос хойш бид нэр чи ард авч хөтөн болсон. Танай чи одоо уяа талын цол юу вэ? Оо яг сумын алдарт, аймгийн алдарт. Аймгийн алдарт байж тийм ээ. Тий. За энэ та өөрөө сүгэлт ер нь ямар морь дээгүүр амжилт үзүүлжээ? Хаан сум аймаг мар уйжээ үү? Оос би ч одоо сумтаа нэг аливаа царах. Бас нэгэн хэдэн жил айрагдсан шүү дээ. Ер нь 5-6 жил дараалал айрагдсан дээ. Нэг жил төрүүлсэн. Өртөд нь дандаа 2-3 ер нь 5-6 сар ижсэн шүү дээ. Миний аливаа царах чинь. Сүүлийн залуучууд энэ одоо таа хүнтэй таны ажиллаж байгаа зэн дээр нийгэмтэй харьцуулах дээр нь ямар хоорондын харьцааг нь харьцуулахад ямар байна? Гояг одоо тэгэл нэг өвөө ээж агуутай болчихсон. Яг одоо өрөө даалгуур гэж байхгүй болчихлоо шүү дээ. Тэгэл өөрөө одоо малаа яаж сахуу яаж өөрийнхөө дураар одоо бид нар чинь яг дүүргээ мэддэг малчин байлээ. Одоо ихийн мэддэг малчин болцоо. Одоо энэ бас л тэр талаар ярих юм бол үгүй тэгээ сайхан ажиллаж байгаа залуу малчид байна. Гэхдээ
гэж одоо бас л яг эдэр дээрээ бол ер нь яг нэг дээр үн захиргаатын үе шиг мал мал гэж аалах шүү дээ. Ер нь бол захиргаатын үе та бүхнийг ажил бүгд цаг нартай байдаг гэсэн. Өглөө хоноо бичих цаг одоо цаг хүртэл одоо баг хуваартай байсан тийм ээ. Оо тэг лээ. Одоо өглөө 10 цагт мал бичих ёстой гэдэг юм уу. Тэрнээс хойш одоо мал бичихгүй бол хариуцлага таасан ч гэдэг юм уу. Тэр таурын замд одоо та бүхэнд одоо яаж хяналттай вэ? Тухайн үед та бүхэн ямар хяналттай малаа тоодог байсан? Өө тэл яваад гэж би ч одоо 76 онд манай нэг ах байсан бэндэнд орж ирж тэрүүтэйгээр мал дуучихад 76 онд 77 онд ч одоо сүрэхлэл явж ирсэн юм шүү дээ. 76, 77, 78 гээд 78 онд би сум аврах төгч хийлээ. 79, 80 гээд 81, 82, 83, 84, 85 онд ч аймаг аврах төгч хийлээ. Сүрэхлэл гэхээр яадаа? Сүрэхлэл чулуу явж шүү дээ. Сүрэхлэл гэхээр одоо яг тэр тууж байгаа мал тэр бага хариуцсан. Өө тий одоо 3 гүн байна, 4 гүн байна тэр тэр дөрөв хүний шахлаа туугаа явна шүү дээ. Аа, сүрэхлэлч гэдэг. Аа. Түүнээс сүрэг хэдэн хүн туух вэ? Саяхан одоо 1350 бол 3 гүний ноорм. Бог. За өхөр бол 80. 80 өхөр 1 гүн. Аа, тий. Тэр чи одоо за 3-8 24 өхөрт 3 гүний өхөр. Оюулаач туудаг л байлаа. 4 гүний өхөрч бас оюулаач туудаг л байлаа. Бага тоогч гэдэг чинь олддог бод дийхний үрч нь бас хэцүү байл шүү дээ. Нэгдлийн дарганаар чи өөрөө нэг тамлдаг байл шүү дээ. 60 ус унаад байгаа. Тоохгүй хэрэг байхгүй. Уяагад нэг хоёр жил дуучих тэр одоо туумаар болдог л дээ. Түүнээс эхлэл явж явахд энэ ихний жил бол туур аюултай шүү дээ. Зэрэг жил сайж юм тий. Нэг хоёр жил яваа сурчглаа. Нэг жил хоёр жил явал ер нь гжиг олоо тань тавтаа бол газараа мэдээ давна. Хоёр доо сний гараад жигдрээд авах юм бол төгч бас гоё ажил байсан шүү дээ. Одоо бол тэр бүгдсэн учраас одоо энэ бол мал бол одоо хөдлөөрн тоон гэдэг асуудал бол мөн байна шүү дээ. Одоо мал туугаач энэ нь бол энэ ажлыг дахиад одоо сэргээгээд хийхэд одоо энэ нийгмийн ашиг тус байгаа гэж боддог та. Гэхдээ яг хэдэн ч өрмөр одоо макамбинад гээд жишээлээд авдığım бол хөлөөрөө очиод хийх юм бол бас болохгүй байх л та. Одоо тэгээд энэ манай аймаг маяг чинь макамбинад болж байгаа юм дуултаад байгаа юм шүү дээ. Яг очиж байгаа юм байт юм уу? За. За ингээд Бордлотын боёо нэвтрүүлэгт хөрөлцөн ирсэн аймгийн аварга турчин баяр тахтаа баярлаа ингээд сүүлчийн хормыг баяр тахтаа үлдээж байгаа нутгийн төмө олондоо бас мэнчилгээ дэвшүүлнө гэж хүсэж байна. Тэгээ одоо энэ бүрдэл тийм буин гэж энэ сайхан нэвтрүүлэгт оролцсон дээс хөтөлбөрийн их баяртай байна. Тэгээ энэ телевизийн хамт олонд одоо ажлын өндөр амжилт хүсье. За тэгээд одоо бидний үеийн одоо энэ өвдөц одоо бүгдээрээ уулсан уулзааг тэгээд бүгд л одоо сайхан урт удаа насалж явах л одоо хүсээрээ хэдэв. За баярлалаа. Цаана таахынтэ өнөөдөр мэд бүргээ ингээд бурлуудын боёо нэвтрүүлэгт төрсөн өндөр настан дамдингийн толжин хэмээхэн өнтэй бурлтаа уулзаж байна. За мань уу та сайхан үлжиж байна уу? Аа сайн байна. Сайхан үлжиж сайхан байна. Нас өдрүүдэд хэд болж байна? 86 та 86 нас хүртэл байж байна. Одоо өдөө олон жил ажиллахтаа ямар салбарт төлхөө ажиллав? Оо дандаа мад болсон. Багада хойно өхөр өйтэл байсан. Хойно яг нэг юм атаваач байгаа. Тарай тарай. Өгөөмөр тарай талсан. Дадан төрөн талсан. Энэ сүмэн төвөр бол талсан. Эрдэн шишгээ чим нургаагүй бутан төмс тарай бүгд болсон. Тэгээ зуна нөхөр саагаад тэр үлээ өхрөө хариулж үйлчээ. Тэгээ хат нөхрөө аван дэрцад хань ава төрнөөсөө олон жил хань хариулсан. Хань өсгсөн сайн магадж өсөө ганах. Ихтэй хорго тэл дутаад үзээгүй. Олон жил чинь нэг жил бол 30 хорго илээ авчихсан. Тэгээ дандаа
таварын дандаа яачих гэсэн юм. Нэг зөв нэг 30 ургыг яачихсан. Түүнээс сутны яхад хөдөлгөхгүй 10 кг тойрч ийм л ургыг яачих. Манай над хань уу мадч үзье. Нэгд нийгмийн үед ямар мал маллаж байв? Хань мадч гэсэн. Хань мадч гэсэн. Дан хань мадч гэсэн. Бүх төрлийн малыг юм бол болж гэсэн. Одоо танах чинь тэмээ голдо маллаад байгаа юм. Одоо манай тэмээтэй. Одоо дан тэмээтэй. Одоо нэг Гурчин гэдэг чи хурч байгаа энэ жил батал өдөрч хүн байгаа тийм. Энэ таван шуу малаас маллахад ер нь хамгийн ашиг шим өндөртэй маллахад одоо арай одоо ажил арчилгаа маллага баг шаардах мал гэж одоо аль тийм мал байна. Тэний амархан. Тэний зарцгаад ундааж хойноос нь үлдээд амархан. Тэний хамгийн амархан. Ийж шүрс сайтай. Ийж шүрс их голдгүй юм дүр яад. Боглол хитгэл хитгэл басуу тастаа гэж ийм л мал. Өвсдөө тоостой тас усгуулаад догмоо гэж алцхан байдсан басаад тэг. Нэг жил өөхөр хариулсан. Тэр л дуудгүй байсан дажгүй л байцгаад өөхөр тулчсан мань хаа үндэ. Тэгсэн шүү дээ. Өөхөр саадын гардынтын гол цалууд очиж нэг жил өөхөр сагаад намар нөхөр аавд ирсэн юм байна. Тэгээл хань хариулсан. Тэгээд тэрнээсээ олон жил хань хариулсан. Энэ олон жил мал маллахтаа ямар ямар амжилттай гаргаж байна та. Оо манайх дайцгүй сайн л амжилт гарсан. Тийм муу даарч үтээх. Сайн бол одоо та улсын сайн малчин. Улсын сайн малчин. Одоо манай чинь үнэхээр юм байдаг шиг байж байна. Малч малч сайн өдөрч 20 гэдэн жил агент хийсэн. Өдөрлөө чинь шангилын чих юм гэж манай чинь замбрыг том хацаа дүүрэн л өнгөрч цаа байдаг юм шиг. Тийм дээ. Таны мал малч үеийн бичээрийн байдал, өнөөгийн байдалтай харьцуулахад одоо хэр байна? Мал маллахад өнөөдөр одоо хэр хүндрэлтэй болсон гэж та боддог бай? Таны үед ер нь хэр байсан юм? Бичээр нутаг ер нь хэр хөтөмжтэй байсан юм? Одоо тэр үед чинь бороо цас ордог байлаа, газар ногоо сайн гардаг байлаа. Одоо бол бороо цас орох нь алга, газар ногоо гарахгүй. Газар ногоо гараагүй малх уу одоо хүч дарамтай байна. Зөв соёлгоот одоо нус уу зинжлэр малх угаас мууд бол цэвэрлэл ингээд болоо. Тэр үед чи малыг эсэг сайн эсгэл хийдвэсэн шүү дээ. Олон мал төлөс сүнхэн сайн хүн болж ирсэн. Ямар ч энэ дээр манайхыг улсын сайн алтсан болох нь гэдэгс огт хэрэг байхгүй гэдэг аймгийн сайн алтсан болж ирсэн шүү дээ. Улсын хэд яхан ялтай хэрэг байхгүй гэдэгс одоо бүлтэй аймгийн сайн алтсан болж ирсэн байхгүй. Тийм сайн. Тэр үед чи цааг бигэд төгс цааг гэдэг нь 21 дөрөвдөө жилаа гэж хэлсэн. Тэрэндээ малтай байндаа мал тийм биш. Тэрэндээ малтай хүмүүс хүснээ сугал сугал гэдэг батлагдсан. 6-7-тоогоос л хондомор болоод бодсоор үйлчлэх цаг хүзэртээ асуусхиг өндөрч ятгуулгаас л ингэж хандгаадаг. Анаар ингэж хавц энэ сар гарч ингэж байж байгаа юмсан. Энэс одоо хоноо төлөвлөсөн өөр таатай болсон хэлсэн юм байна. Тэр их гадар нугаа сайн гарч ирсэн биз дээ үсэт. Одоо бол тийм алах. Тийм л эсэл. Ер нь энэ бэлчээрийн дөрөлтийг та юутай холбоотой гэж боддог вэ? Кемт энэ одоо юутай холбоотой? Ганц хуруураар цас хуруураар өсөл болж штеп чишээ яг хуруураар гадар найт мэт чи урга штеп. За одоо хуруураар орохгүй штеп. Таг уура. Юу нас бол ингэж хуруураа гэдэг гацаад багтаад байгаа юмны хүчин болохгүй штеп. Юу нас бол битгүй. За та ингээд одоо энэ бурлуудын буй нэвтрүүлэгт хүрцэн ирсэн. Тийм учраас одоо энэ үр очнартай, үр хоочтой захиж хэлэх мал маллах арга ухаанаасаа одоо зөвлөж ярих юу байна? Одоо энийг танд хэлтээе. За зөвлөж ярьдгаа одоо тэр чинь сумадгал бол хотныхоо цөлөө цэвэрлэж байгаа мал хойноо жахан бэлчээрээ нөө энэ чинь тийм л хэлсэн биз одоо. Китэн наатанд явах газар, дулаан газар явах энэ тийм л энэ донгосгоос шиг юу гэх юм л хэлсэн. Яхан бэлчээрээ итгэв юм. Яа та хаварч хэрэгэл цас уснаа тэнгэр газар салсуур багтаад л дээгүүр шардаг хэсэг ба доош яагц гүрдээ хадгалаа хүрдээр нь өвлжээ нээдэг л одоо тийм донгос шиг тэгээд хэрэг болж байгаа болохгүй юм тийм залгуулсан мэдгүй юм шүү дээ. Ам бүлэг хэлхэн цар хатж байгаа мó. Гэхдээ тэрний чи бийлэлдэггүй юм хавар авах. За баярлаа танд энэ хүрэлцээ ирж энэ сайхан нэвтрүүлэгт орж бүр очих нартаа өг сургуулаа хайрланд баярлаа ингээд танд өндөр насалж
уртдаан жарахын өрөөл иргээ. За баярлалаа. Та бүхэнд урд удам үеийн нэгэн залгадсан ирсэн боловсролын тэргууны ажилтан Ахмад багш Саарл багштай та бүхнийг уулзуулж байна. Ингээд сайн байна уу? Танд энэ зүйл мэдгэргийа. За. Өөрсдөө нас өдрийн мэд хүргэе. За баярлалаа. За энэ олон жил төрд боловсролын салбарт ажиллаж явсан түүхээсээ таа болцаач. За би 1961 оноос хойш одоо үе хүртлээ энэ төвлөгийн сургуульд үргэлж суусан хүн. Өөрөөр хэлбэл насны багад ээж авдар өсчихөд энэ төвлөгийн сумын баг сургуулийг дунд сургуулийг дүүргээд багшийн сургуульд Арангай багшийн сургуульд очиж суралцаад багш болж ирснээс хойш энэ сумд одоо үргэлж сууж байгаа хүн. Энэ сумын амьдралтаа үргэлж одоо хамтаа амьдарч байгаа юм хүн. Манай сургууль 1940 оны үед байгуулагдахдаа одоо хоёр багштай нэг захиралтай ийм бяцхан сургууль байгуулагдчихсан. Одоо бол сум дундийг сурагчдыг хамарсан олон зуун сурагчтай 20 гаруй одоо багш ажилчтай 40 гаруй одоо 20 гаруй ажилчтай 20 гаруй багш нартай ийм том сургууль болж бэгдсэн байгаа. Энэ сургуульд би 1961 онд багш болж ирээд багийн багш хийж байгаад дараа 1975 оноос хойш 1989 оны хүртэл дунд ангид багшилж бүхэл амьдралаа энэ сургуульд одоо өнгөрүүлсэн юм хөө. Манай төвөргийн сургууль бол ер нь одоо улсад нэртэй түүхтэй маш сайхан коллективтэй тэргүүний сайхан багш нар олонтой шилдэг юм сайхан сургууль байсан хөө. Энэ сургуулийн багш нартай ирж ажилласандаа би их баярлаж бахархаж байдаг. Та одоо хэр олон шавтай вэ? Оо, миний шавнар бол одоо ер нь нөө багангид 61 оноос хойш багангид хичээлж байгаад мөн одоо би чинь төв газар зүг хичээл бас гэр ахын хичээл дуу хөгжмийн хичээлүүдийг зааж байсан. Ингээд дунд ангиудад ч орж исэн, бага ангиуд ч орж исэн энэ төвөргийн сургуулийн 60 наснаас доош 40 наснаас дээш 20-30 жилийн амьдралын туршид одоо сурч исэн хүүхдүүдийн хүүхдүүд бараг миний шавнар болсон байгаа шүү дээ. Таны шавнар дотроос одоо алдар говьяатай маш олон шавнар байгаа биз? Байдгүй яг хөө энэ дотор мөчгүй ата аврах марчин үсээ аврах марчин гоя гавья тажилтан гоото мөн авто доктор профессор онсарны тэргүүний ажил хийж өгч байгаа өдөрт хажилтан ажил хийж өгч байгаа олон шавнервээ эднэр дотроос одоо зөвхөн энэ буин тэмдэлтүүдийн дунд одоо сууж байгаа хоёр жишээ хоёр одоо доктор гавья цартаа хүн сууж байна тогтоо Кэн дэрчо хоёр сод миний анх төгсч ирсэн үеийн одоо анхны шавнар байгаа юм. Одоо ийм сайхан жигтэйгаа яатаа болцуулсууд зөндөө байгаа. Тэгээ тогтго юм чи бол хүний гоо яат юм чи дарж бол хөдөө жоох юм доктор үлдээсэн энэ дээр хамдаг шавтай алдарч шавнартай их баярлаж бахархаж байдаг. Одоо үеийн боловсролын салбарын одоо хөгжил ер нь ямар байгаа вэ таны бодлоор? Бид бол анх эхэлж одоо багш болохдоо зөвхөн сурагчдыг мэдлэг эрдэм боловсролтой болгож зогсохгүй ард түмний одоо ядаж 4 жилийн боловсролтой болгох ийм зорилтыг нам засгаас тавьж 4 жилийн боловсролыг эзэмшүүлж хөдөө гадаг үгчээр зааж явж ирсэн. Энэний дараагаар одоо 7 жилийн боловсролтой болгох зорилт тавьж мөн энийг одоо хөдөө гадаг үг хичээл зааж шалгалтшүүлэг авч одоо ингэж явсан. За одоо очив үед бол 6 настай хүүхэд явах суралцж байна. Энэ бол оюун ухааны хөгжлийн хөв 6 настай хүүхэд өндөр сайхан оюун ухааны хөгжил байдаг боловч
одоо хөдөөний амьдралд нэгэн хашлахын зүйл байгаа. Өөрөөр хэлбэл гэр орон одоо хоёр өрх гэр болж ингэж байгаа явагдсан. Нийгэмд ажиллах ихц гэх юм хувьд бол одоо бас нэлээд бэрхшээлтэй байж байгаа. Ийм учраас энийг одоо хөдөөний хүүхэд буюу суурь газрын хүүхдүүдийн хооронд ямар ялгаатай ач үзүүлэл одоо зүгээр зогштой юм. Энийг одоо бас зовлонгийн нэмгэлт энэ талаас нь дарга гэж явж ажиллавал бас зүгээр санагддаг. Энэ асуудал бол ер нь яригдаад байгаа шүү дээ. Яригдаад байгаа тийм. Яригдаад байгаа хэрн одоохондоо бас шугама олж цэгцэрч чадахгүй л байна. Хүмүүс ард иргэд бол эцэг эхчүүд бол энэ байдлыг хүсэж байна. Аргагүй одоо доотлон сурчдыг бол 10 жилийн болсоостой болгох шаардлага нийгмийн тулгардаг болсон байна. Тийм ээ. Тийм учраас одоо баг наснаас нэхэж орчин ахуйтай танилцуулах тэр эрдэм дамнад сургах энэ асуудал бол эцэгхийн өмнө тавигдчих байгаа чухал шаардлага мөн ярэв байхгүй. Энийг бол хойш нь болох гэж болохгүй тийм. За ингээд борлуудын боёо нэвтрүүлэгт хүрэлцэн ирж одоо үнтэй зөвлөгөөгөө өгсөн баярлалаа. Тэгээд та төгөрөх сумынхаа нийт ард олонд хандаж байна. Мэнчилгээгээ дэвшүүлж болно та. Ингээд одоо төгөргийн ард болон энд ажиллаж байгаа одоо бүх сэтгэлд багш нар сурагчид мөн одоо өөрийнхөө энд альмийг ашиглаад өөрийнхөө одоо хэдэн хүүхдүүдэд тэнд ажиллаж байгаа нутгийн ард түмэнд бүх Монголын ард түмэнд сарсиндээ сайхан шинжилж урт удаа насалж их ажлын бүтээлтэй та шинэ гарч байгаа оноо гэж аваарай гэж ингэж ярилсан. За баярлалаа. За баярлалаа. Тэгээд танд бас урт удаанаас ирүүлэх байхын хүсэн ерөөё. Ингээд цааш нь одоо энэ телевизийн хамт олонд бас ярилж байгаа үйл эрхийлээ. Дахин дахин ярьж биднээс сурвалжлаас сурталчилгаа авч бидний нэлээд сурталчилж байгаарай гэдгийг бас дамжуулж ярья. Oh,